during this period of the pandemic. The other key point that is very important is the use of nebulizers. In asthmatics, in case of an acute attack, when they come to the hospital, we use nebulizers normally. But in the case of this pandemic, nebulizers can increase the risk of disseminating the virus to other patients in case the patient is infected, because there are also asymptomatic infected patients. So therefore, nebulizers are not recommended in case of acute severe attack. On the other hand, pressurized MDIs, metered dose inhaler, via a large spacer is the preferred treatment during severe exacerbation, with a mouthpiece or a tightly fitting face mask if required. Then I also try to slightly address advice of National Institute of Health and Care Excellence COVID-19 rapid guideline for severe asthma. So here again, they say, and this is especially in countries where the disease pandemic is very severe and you cannot have face-to-face contact. So they say minimize face-to-face contact, offering telephone, video, or email consultations. Cut out face-to-face appointments, contacting patients by text message or email, using alternate ways to deliver prescriptions and medicines such as postal services, NHS volunteers, or drive-through pickup points. So these are different ways in countries where the pandemic is very severe, and yet we need to manage our patients with asthma to prevent them from getting acute exacerbation. Regarding the treatment, continue the biologic treatment. If they are on a biologic, they should continue the treatment. They should not stop the biologic treatment. Now, again, biologic injectable ones, so patients are then trained to actually self-administer. Just like EpiPen is self-administered, you have to train the patient, therefore, in the hospital to actually self-administer their biologics. Again, this is also an important part in countries where face-to-face consultation and treatment is not possible. Corticosteroids, inhaled corticosteroids should be continued. Oral corticosteroids are not normally given, but in case of an acute attack, they are prescribed. Otherwise, they should not they are not necessarily given, but inhaled corticosteroids are absolutely important. And as I mentioned earlier, everyone should have a personalized asthma action plan, and they should continue that with good adherence to avoid the exacerbation or worsening of asthma. What about allergic rhinitis? Again, this is a guideline which actually was an APAACI initiative, and as you can see in this, they say intranasal corticosteroids in allergic rhinitis in COVID-19 infected patients to please continue the intranasal corticosteroids, not to discontinue it. Of course, there is no randomized placebo-controlled study looking at this because it is impossible to do that in the midst of this pandemic. But the point raised is that treating allergic rhinitis and controlling the symptoms also benefits the patient from having symptoms of allergic rhinitis, not being confused with symptoms of COVID-19, and also controlling allergic rhinitis has benefit in keeping the asthma also under control. So with the current knowledge in patients with COVID-19 infection, intranasal corticosteroids can be continued at the recommended dose. So stopping intranasal corticosteroid is not advised. What about allergen immunotherapy? This is again a challenge, because if you have to have allergen immunotherapy that is injectable, sometimes it's very difficult. So if you have face-to-face contact, if the patient can come to the hospital, depending on which country you are, like maybe in Mongolia or Japan or Taiwan or in Hong Kong or in Singapore, then of course they can get it in the hospital. But in many other countries where the face-to-face is not possible because of the severe wave or peak of the pandemic, in that case, sometimes you might have to stop the injectable immunotherapy. And in some cases, people even switch to sublingual immunotherapy at a lower dose, starting at a lower dose and going up. But if it's tablets, it's the same dose. So basically,
we have to start at a lower dose. But if the patient is on sublingual immunotherapy, there is no need to discontinue. They can continue the immunotherapy through the period of the pandemic. Now, before I'd like to in my talk, I just highlight a few points about COVID-19 and air pollution, because this is an important point in our area. We find a lot of pollution occurring in China, India, Mongolia, many of our Asian countries. And you can see here that, interestingly, wherever there was a severe COVID-19, there was also increase in the air pollution. And this is looking at in Italy. And what did the summary of this say? That there is a tripling of the infection rate when the PM2.5 was increased from 10 to 22 microgram per cubic meter. When there was lockdown in India and many other countries, the sky was blue and the air was very clear and there was no pollution. But however, when in places where there is pollution, they could see that the pollution was related to the increase in severity, increase in mortality, increase in the case fatality rate, and this was strongly dependent on the PM2.5. The other important factor is that the PM2.5 causes overexpression of the ACE2 receptor. So if there is increased ACE2 receptor, there is more binding with the virus. And again, the high atmospheric NO2 may give a second hit, causing a severe form of SARS-CoV-2 once the ACE2 receptors are already occupied by the viral binding. So in summary, to say that severe air pollution is linked to higher mortality in COVID-19 patients. However, there are, of course, some controversial reports in some studies saying that they could not find any evidence. And I think more studies need to be done to elucidate the exact situation. Now, finally, I just want to touch on the current vaccines that we have. We know that there are almost 200 vaccines being developed. And of course, out of that, about 24 of them are under various stages of development. And then several of these now have received emergency use approval by the World Health Organization, by FDA, by EMA, and so on. And as you can see here, there's CoronaVac or Sinovac from China, the Sputnik from Russia, and we have the AstraZeneca, the Pfizer, the Moderna, and J&J. And of course, vaccines are of different types. They can be inactivated virus or the adenoviral vector like Sputnik and the AstraZeneca and J&J, or they can be mRNA vaccines like Pfizer and Moderna. Now, mRNA vaccine is for the first time being developed, but the technology of mRNA vaccine is 20 years old, so it's not a new technology. What I'd like to highlight here is the efficacy first. So according to the World Health Organization, the efficacy should be above 50%. So 50% is the cutoff. So if you look at this, all the vaccines have above 50% efficacy. So, and basically ranging from 75 to 95%. The adverse events were mainly mild, not really severe. But the two things that I would like to highlight here is the anaphylaxis that is reported in Pfizer and Moderna. But again, this is so low. It is 1.1 per 100,000 doses and 0.25 per 100,000. And this, if you look at the general population, you will find that this is very, very low. And most vaccines, usually when we all know that whether it's polio or measles, all these vaccines, they have been studied for many years. And when we start using them, we already know all the side effects and everything. But here we are seeing it in real time. So there is a lot of public hesitancy or vaccine hesitancy. And that is risky because when people are reluctant to take the vaccine, it's more difficult to control the disease and it's more difficult to get herd immunity and for us to come out of this pandemic, because vaccination is the only way out. It saves lives. Now, what about the other side effects seen with AstraZeneca and more recently reported for J&J? That is the blood clots. Now, those blood clots or thrombosis that's occurring is basically not due to platelet aggregation,
but the concept is that there is a kind of platelet that is occurring. The precise mechanism is not clear, but a supposition that there is an autoimmune mechanism occurring, especially in women who are less than 50 years, the reproductive age, are the ones that are who have had these. But again, the number of cases are very small compared to the total number of doses. And having said that, both AstraZeneca and J&J are now seriously looking at it and seeing what could be the cause and how they could avoid these adverse events, either by risk stratification and giving it to selected age groups, or by countering this kind of side effect. So this is very, very important. When we look at the vaccination rollout in our region and in our countries in Asia Pacific, you can see that these are the different vaccines. We have Pfizer, we have AstraZeneca, we have Sinopharm, we have Sinovac, Covaxin, we have Moderna. So all these different vaccines, J&J is not yet here, because even in US now it's stopped temporarily as they're evaluating the side effects. But you can see the time, the rollout dates, and when it was approved in all the different countries. And I believe in Mongolia is AstraZeneca, probably coming from India or directly from UK. I'm not aware of that, but is AstraZeneca that is available. I don't know if any other vaccine is expected. I would love to hear that, you know. But as you can see, all these vaccines have shown good efficacy. So the important thing is to get vaccinated. Now, what do we know about the vaccine-immune-mediated reactions? Now, generally with these vaccines, the common reactogenic effect that we see is a slight mild fever, some malaise, some myalgia, sometimes a little bit of arthralgia, sore throat. Those minor symptoms are more of a reactogenic, and it's actually basically the immune system kicking in. So it's not a negative thing. It's actually that the body is preparing the immune response to a second attack of the virus if the virus attacked the person who's being vaccinated. So it's like preparing the body for immune defense. So those reactions are not bad. However, there could be Ig-mediated reactions like urticaria and bronchospasm, anaphylaxis, or gastrointestinal symptoms like diarrhea, cramping, vomiting, occurring within minutes to less than 4 hours, or immune complex T-cell mediated ones occurring later, which is like vasculitis, myocarditis, maculopapular exanthemia, eczema, or erythema multiforme, so on. And then, of course, you can have the non-Ig mediated or pseudo-allergic reaction also. So what I'd like to highlight here is the contraindications. So this is the US CDC, this is the UK MHRA, and APAACI's recommendations based on what our countries in our region are risk stratifying. So the vaccine is contraindicated in the case there's a severe allergic reaction like anaphylaxis after a previous dose or to a component of the COVID-19 vaccine. Also, it is contraindicated if there is immediate allergic reaction of any severity to a previous dose or known allergy to a component of the vaccine. And finally, it is also contraindicated if there is a previous allergic reaction to polyethylene glycol, PEG, or polysorbate that may be present in other products like some drugs or some other vaccines that do have this component in them. So these are the three major contraindications. But what are the specific precautions we need to take? Well, we need to take precautions when there is an immediate allergic reaction to other vaccines or injectable therapy. So we must be careful in these patients and monitor these patients carefully. We should be careful, take special precautions if there is a contraindication to the mRNA COVID-19 vaccine, have a precaution to the Janssen COVID-19 vaccine and vice versa. So if there is a response for the mRNA, then you have to take a precaution also for the Janssen COVID-19. And because one contains the
the PEG, and the other contains polysorbate. Then anaphylaxis to multiple different drug classes, which may indicate that they have a PEG allergy. It is possible. Of course, you can do skin testing for PEG allergy by using either a depot steroid injection or a laxative like Miralax. And these things can actually indicate whether the person has allergic reaction or not. I don't know it's commonly possible in Mongolia or not, but and also we are not doing it here, but it is one of the ways in which you can test. It's done very commonly in the US, that they do the PEG testing using a methylprednisolone injection or a laxative as a skin test, like Miralax, to see whether the person has any reaction. So basically, you need to do risk assessment. You need to refer to an allergist immunologist if there is a possibility of any of these conditions, so the allergist immunologist can evaluate. The patient should be observed 30 minutes after the vaccination to be sure, not just 15 minutes, and then pre-treatment. Now, this is not commonly done, but we give pre-treatment with the H1 antihistamine, H2 antihistamine, and montelukast 30 minutes before the vaccination in those who have a history of anaphylaxis. And the clinical approach will be like this. So if there is a positive history of reaction after vaccine administration, non-immediate reaction, then you do the allergy workup, and in most cases the vaccine can be given. Immediate reaction, you need to do skin testing, and with either the vaccine or the components in the vaccine. If positive, if additional doses may be required, the vaccine may be given in graded doses. But again, graded doses may be more challenging in an mRNA vaccine because of the storage conditions that you need to do. So I don't know if it is possible in all countries. But if negative, if additional doses required, the vaccine can be given according to the general recommendations. And finally, I'd like to invite you to Taiwan in October for the APAACI conference, and to Manila in 2022 for the APAACI Congress. I don't know if over here, I hope we can meet in person. I really hope we are in a situation where we are all vaccinated, and that a majority of the population gets vaccinated, so we can at least meet in person. Here, I'm more, of course, positive that we will be able to meet. But again, with all the variants and everything, we just have to do our best to convince the people to be vaccinated, and also, hope that we can get out of this pandemic and stay positive. So with that, I'm happy to take any questions. Okay, thank you very much for your very good, very nice, informative presentation. Now you can ask from audience, ask for a question or comment. Have you anything? Have you any question? Hello, Professor Pawankar. Yes, please. Thank you very much for your nice presentation. It was very informative and very useful. And I have very brief question about vaccination. If the person who had the first injection of COVID-19 got infected after second dose, then would you recommend the second vaccination, or the patient should wait a few months? Or how is the recommendation for that? Thank you. Yeah, this is very, very important question. So say you have had the first dose and then you get infected. Now, generally, if the infection is very mild, then, I mean, of course, you should give that second dose, because the first dose gives you only partial immunity. It gives you maybe 60% or 65% immunity. So you need to have the second dose. But the important point is when to give the second dose. So point number one, yes, we should give the second dose.
point number 2 is when to give the second dose. If the infection is mild, then you can give the second dose as scheduled. Like say for AstraZeneca, some people give 4 weeks, but nowadays people are saying do 8 weeks or 12 weeks, you know, so you can give the second dose at that time. However, if the infection is severe, moderate to severe, then it is better to wait 12 weeks before giving the second shot after the infection. The reason being, because if you give it earlier, you can land up making the patient have, or making the candidate have, a kind of a serum sickness, because the body will develop a hyperimmune response to the vaccine. So the answer is 2. One is yes, we give the second dose. Second, whether it's mild, then you just give as scheduled. If it is more severe COVID-19 infection, then you wait for 12 weeks before giving the second dose. Thank you. Just to make it clear, what do you mean the mild and severe? Okay, the mild infection, the COVID-19 infection. If the COVID-19 infection is very mild and like they have no, you know, ARDS, and they you know the stages of is not hospitalized with moderate to severe, then you can give. If moderate to severe, then you would not give. I mean, you will give a second dose, but after 12 weeks. Okay, so you mean it's based on the symptoms? Yeah, so if the symptoms are mild, then we can give as scheduled. If the symptoms are moderate to severe, then you should wait 12 weeks after the infection is resolved to give the second dose. Okay, thank you very much. Thank you. In 23rd of February, the first vaccine was AstraZeneca. Now in Mongolia, available several vaccines. The first one is Cyanofarm from China, Sputnik from Russia, and Pfizer. These three vaccines are available in Mongolia. Do you have any information about adverse reaction of Sinopharm vaccine? Actually, first of all, I will update the table for Mongolia, because right now we put only AstraZeneca. So I will update it that you have already Pfizer, Sinopharm, and Sinovac. I don't have any personal information about Sinopharm or Sinovac, but we had the joint webinar with the Indonesian Society of Allergy and Immunology just on Thursday. And during that time, Professor Iris presented the data from Indonesia. And she said that they have almost 65% and above efficacy with the Sinovac. And they also said that the adverse events were not much in their experience. So that is the information we got regarding Sinovac. But I do not have any information regarding Sinopharm. Okay, thank you. Have you in Japan, we have, at the moment, we have Pfizer. So I have had the 2 shots of Pfizer. Can you ask your question directly, Professor Naitasuren? I saw how effective is the vaccine from, well, as I said, we don't have information about Sinopharm, but Sinovac, from the Indonesian data, it shows more than 65% efficacy. I don't know if it is up to 90% or not, but they said that more than 65% efficacy. But the data from what I hear is that it has more than 95% efficacy. Okay, thank you. Here is one question from Naitasuren. If patients had COVID-19 and recovered, how long time are you recommend vaccination? That's the same thing I answered after how already. long time are you recommend? Yeah, I already answered this. Yes.
Okay. Any more questions? Oh, I see. In Mongolia, may I ask, in Mongolia, have all the healthcare workers already been vaccinated? Receive it first dose. Okay. All of. And what is the advice in Mongolia? The second dose of AstraZeneca is after how many weeks? 56 days later. That is. It's 8 weeks. 8 weeks. Later. Okay. Yeah. So that's. I mean, India is moving like that. But initially, India was 4 weeks, but now they also made it 8 weeks. I mean, they say that the immunogenicity is better. Mm-hmm. Have you any question from audience participants? Хүчээ нэг туслаараа манайхан дээр нэг юм асуудал гараад байгаа. Cyanofarm-ийн за энэ өөрөө нөгөө Cyanofarm-ийн талаар мэдэхгүй болохоор төвхтөөж магадгүй 28 хоногийн дараа 2 дахь тунгаа хийн гिचээд энийг нь одоо болохоор хойшлуулчихад байгаа байхгүй 56 хоногийн дараач болно гэдэг. Тэгэхээр за эхний хувьд бол нөгөө Cyanofarm-ийн вакцин дээр туршлагагүй болохоор хариулж чадахгүй ч байж магадгүй. Тийм юм биш. Тийм багшаа нөгөө эхлээд нөгөө вакцин нь пейперүүд гарснаас Cyanofarm дээр 28 хоногор л пейпер ерөнхийдөө судалгааны ажлууд нь хийгдсэн мэлээ. Пейперүүд нь одоо хятадын вакцин хөгжүүлсэн газруудаас яг нөгөө 56 хоног дээр хийгдсэн судалгааны ажил бол хэвлэгдээгүй юм мэлээ. Okay. Thank you. Professor Thank you very much. Yeah, thank you. You're welcome. За одоо манай 2 дугаар хэсэг рүү оръё. 2 дугаар хэсэг дээр манай хавшлын эмчнэр Монгол улсад хэрэгжүүлж байгаа вакцинжуулах үйл ажиллагааны явцад гарах хүндрэлүүд болон хавшлын оруулалтын талаар илтгэлүүд бэлдсэн байгаа. За ингээд эхнийх нь илтгэгч нэмлээ. Эхний илтгэгч нь Choimaa. За доктор Choimaa гарч байна. Эхнийх нь оюун дээр хийж байгаа. За оюун дээр. Оюун дээр байна уу? Оюун дээр сонсож байна уу? Одоо За шийдээ. би хэлж болсон шүү дээ. Оюун дээр хэлсэн шүү дээ. За тэгэхээр юуны COVID-19-ийн эсрэг дархлаажуулалтын явцад гарах уруул хүндрэлийн асуудал дээр бид нар голдоо хэсэг газрын физиологийн хариу уруул болон ерөнхий хариу уруулын талаар нэлээд асуудлууд бол байгаа, яригдж байгаа. Тэрнтэй түүний хажуугаар бид нар яг иммуноглобулин E хамааралтай харшлын уруул, харшлын шокийн асуудлыг урд өмнө ярьж ирсэн. Одоо болохоор бас сүүлийн үед эрдэмтдийн судалж ярьж байгаа зүйл нь юу гэхээр энэ вакцинжуулалтын дараа дархлаа хамааралт уруулуудыг нэлээд өргөн хүрээнд ярьж эхэлсэн. Тухайлх юм бол IgE хамааралтай харшлын уруул, IgE хамааралгүй уруулууд, иммуноглобулин G-ийн оролцоотой системийн уруулууд, мөн дархлааны Т хэлбэр 1-ийн оролцоотой явагдаж байгаа васкулитууд болон бусад өвчнүүдийн талаар нэлээд яригдж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ презентацийн дээр бас сая Ruby профессорын илтгэл дээр гарсан. За өнөөдөр манай залуучуудын бэлдэж ирсэн юм дээр бас энэ талаар тодорхой бас яригдахаар байгаа. Тэгээд анхаарлаа хандуулахыг хүсэж байна. За ингээд эхлэе. За сонсогдож байна агшаа. Сонсогдож байна. За сайн байна уу та? Жохон сул байна.
сайн байцгаана уу? Та бүхэнд бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За Монгол улсад хийгдэж буй вакцины талаар ерөнхий мэдээлэл вакцин жуулалтын байдал гэсэн лекц бэлдсэн. Энэхүү лекцийг харшлын олгохоор суралцагч Бандарч болон Oyunari миний бие хамтран бэлтгэсэн болно. Энэ лекцийн агуулганд вакцин жуулах хөтөлбөр, түүний төлөвлөгөө, вакцины явц өнөөгийн байдал, вакцин жуулалт хийх заавар дүрмний талаарх товчхон мэдээллийг оруулсан байгаа. За Монгол улсад 2021 оны 2 дугаар сарын 23-ны өдөр AstraZeneca Oxford вакцины эхний 150 мянган тонн хүлээн авснаар COVID-19 эсрэг тахлаажилтын аян төлөвлөгөөний дагуу эхэлж байгаа бөгөөд одоо мөн төлөвлөгөөний дагуу хэрэгжиж байна. Монгол улс нийт хүн амынхаа 60% вакцин жуулах зорилго тавьж ажиллаж байна. Одоогийн байдлаар манай оронд Pfizer, AstraZeneca, Cyanofarm, Sputnik вакцинууд бүртгэгдэн хийгдэж байгаа болно. Сүүлийн үед вакцин жуулалтын талаар гэх юм бол нийт 2020 оны 4 сарын 9-ний байдлаар нийт 75 цэгт 158 багийн 1295 ажилтан вакцин жуулалт хийж байсан. За энэ нь болохоор 4 сарын 17-ны нийтийн бэлэн байдал өндөржүүлсэн бэлэн байдал шилжсэнтэй холбоотойгоор вакцин жуулах цэгүүдийн тоо цөөрсөн байгаа. Монгол улс коронавирус халдвар эсрэг вакциныг шуурхай түгээх дархлааж болох үндэсний төлөвлөгөө гэсэн төсөл боловсруулан ажиллаж байгаа юм байна. Энэхүү төслийн зорилго нь коронавирус халдварын эсрэг вакцинаар дархлааж болох арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулж, өвчлөл эндэгдлийг бууруулан цар тахлын хохирол багтаад даван тулахад оршно гэсэн зорилго тавиад энэхүү зорилгынхаа хүрээнд коронавирус халдвар төртөх зорилтод бүлгийн хүн амыг тодорхойлж богино хугацаанд аюулгүй дархлааж болох зорилтыг тавин ажиллаж байна. За эмнэлзэн 3 дугаар шатны туршилтанд бүртгэгдсэн нэлээд хэдэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагад бүртгэгдсэн нэлээд хэдэн вакцинуудаас хамгийн түгээмэл 11 вакцины. Уучлаарай, энэ дараа дуугаа жоохон чангалах боломж байна. Арай сул байгаа. За. Хамгийн чанга дээр байгаа юм сул байна уу? За одоо жоохон агуулж байна. За эмнэлзэн 3 дугаар шатны туршилт бүртгэгдсэн хэд хэдэн вакцинуудаас хамгийн түгээмэл байгаа 11 вакцины үйлдвэрийн технологи даваа тал болон хязгаарлагдмал талаар товчхон мэдээллийг бэлтгэсэн байгаа энэхүү слайдаараа. За энэ вакцинуудыг идэвхгүйжүүлсэн вакцин болох бүгд найрамдах Хятад улсын Sinovac, Sinopharm дотор Ухаан хотын үйлдвэрийн Бээжин хотын үйлдвэрийн хоёр ангилагдсан. За бүгд найрамдах Эмнэлэг улсын Biotech гэсэн 4 вакцин нь идэвхгүйжүүлсэн вирус буюу үйлдвэрийн технологиор гаргаж авсан. За дархлал тогтож сайтай гэсэн даваа талтай боловч вирусыг их хэмжээгээр хөгжүүлэх шаардлагатай болдог гэсэн хязгаарлагдмал талтай байдаг байна. AstraZeneca Cansino биологийн хүрээлэн Оросын албаны улсын Гамлайн судалгааны хүрээлэнгийн Sputnik вакцин болон Janssen эмийн үйлдвэрийн энэ вакцинууд нь вирусын вектор ашигласан технологиор гаргаж авсан вакцинууд. За даваа талын хувьд вакцин гаргаж авахд хялбар хурдан байдаг бол хязгаарлагдмал талын хувьд урьдан тухайн вирусын вектор өвтөж байсан бол дахлаа үүсэх нь сул байж болох юмаа гэдэг хязгаарлагдмал талтай. Novavax нь уургийн хэсэг агуулсан вакцин бөгөөд бүтэн вирусын вакцинтай харьцуулахад гаж нөлөө багтаа байдаг даваа талтай. Харин дархлаа тогтохдоо сул байж болох бөгөөд үйл явцын хувьд жаахан төвөгтэй гэсэн хязгаарлагдмал талтай яадаг байна. Moderna болон Pfizer вакцин нь мэдээллээр нь агуулсан вакцин бөгөөд эсийн дархлаа хүчтэй явагддаг хурдан бүтээх боломжтой вакцины тоонд ордог байна. Хязгаарлагдмал талын хувьд харьцангуй бага хэмжээний эсрэг бий үүсдэг гэдэг хязгаарлагдмал талыг хэвчүүлж байна. За вакцины платформоор нь ерөнхийдөө 6 бүлэг болгон ангилсан графикийг харуулж байна. DNA based вакцин, үүнд нь Sanofi, Inovia компаниудын вакцинууд орж байгаа. За RNA мэдээллээр нь дараалал агуулсан вакцинд нь Pfizer, Moderna, Uravac зэрэг вакцинууд орж байгаа бол энэ activated вакцин буюу идэвхгүйжүүлсэн вакцинд Sinopharm, Sinovac зэрэг вакцинууд орж байгаа юм байна. Viral vector буюу вирусын вектор ашигласан вакцинуудад нь AstraZeneca, Janssen, Merck, CanSino гэх Оросын вакцинууд нь орж байгаа. Sputnik вакцин гэж бас байгаа. Үүн нь болохоор вакцины дэд нэгжийг агуулсан бүтэц бүрхий вакцин. Үүнд нь болохоор Novavax, Global зэргүүд нь хамаарагдаж байгаа юм байна. Үүнээс гадна сулруулсан амьд вакцин гэдэг байгаа. Одоохондоо яг энийг үйлдвэрлэж мэдээлсэн газар бол байхгүй. Тэгээд вирус вакцины платформоор 6 бүлгийн ангиллснаас Монгол улсад орж ирсэн нь болохоор RNA-ийн агуулсан буюу Pfizer, inactivated буюу Sinopharm, Sinovac,
Вирусын вектор агуулсан AstraZeneca гэсэн вакцинууд Монгол улсад орж бүртгэгдээд одоо хийгдэж байгаа вакцинууд байна. За саяын вакцинууд буюу Pfizer нь RNA-д суурилсан Америкийн нэгдсэн улс болон холбооны бүгд найрамдах Герман улсад үйлдвэрлэгдээд 95% дахлаа тогтоох чадвартай. За тэгээ 2 тонтой 21 хоногийн зайтай таригддаг. Дэлхийн нийтэд 79 улсад Pfizer бол таригдж байгаа юм байна. За хадгалтын нөхцөл хасах 70 градус гэж. За дараагийн слайдуудад яг хасах 70 градусд нь хэдэн хоног хадгалагддаг гэдэг арай дэлгэрэнгүй байгаа. За AstraZeneca вакцин нь вирусаар зөөвөрлөгч вакцин буюу вирусын вектор агуулсан вакцин их Британи улсад үйлдвэрлэгдсэн 82.4% дахлаа тогтоох чадвартай 2 тонтой 56-аас 84 хоногийн зайтай таригдсан 2 тонн нь дэлхийн нийтэд 81 улс орнуудад таригдаж хэлсэн байгаа. За тэгээд нэмэх 2-оос нэмэх 8 градус хадгалах боломжтой. Спутник вакцин нь муайд вирусын вектор вакцин Орос улбаны улсад үйлдвэрлэгдсэн 91.6% дахлал тогтоох чадвартай батлагдсан. 2 тонтой 21 хоногийн зайтай таригддаг. Нийт 55 улсад таригдаж байгаа вакцин байгаа бол Cyanofarm вакцин идэвхжүүлсэн вакцин бүгд найрамдахтад ордуулсан 70.3% дахлаа тогтооно гэсэн судалгааны үр дүнтэй 2 тонн вакцин 21 хоногийн зайтай таригдаж байгаа. Дэлхийн нийтэд нийт 27 улсад таригдаж байгаа юм байна. Хадгалтын нөхцөлийн хувьд хас 20 градус хадгалагдана гэж байгаа. За саяын вакцинуудыг дархлааны эмгэг зам болон хадгалах тун зэргээр нь энэ слайдн дээр харуулж байгаа. Энэ ихнийх нь Pfizer вакцин нь өөрөө бүрхүүлтэй mRNA вакцинд ордог. За мэдээлэлээр нь хавуулсан вакцин хүний биед орж ирснээрээ мэдээлэлээр нь биеийн эсэд вирусын гадаргуугийн уурыг нийлэгжүүлснээр антигэлчлэг гадаргуугийн уурыг нийлэгжиж дархлааны хариу урвал өрнөдөг. Ингээд дархлааны хариу урвал өрнөсний дараа дахлаа тогтоох чадвар нь 95% буюу 25% байдаг. Үүнээс гадна нэлээд 3 дугаар үеийнхний туршилт нь явагдаж байгаа хэмжээгээр нь ингээд ногооруулсан байгаа. За энэхүү вакцин нь өөрөө 0.3 мл-ийн савлгаатай 2 тонн тарилга 21 хоногийн зайтай таригддаг. Хасах 70 градуст хадгалах юм бол 6 сарын хугацаанд хадгалагдана. За нэмэх 2-оос 8 градус 5 өдрийн хугацаанд хадгалах боломжтой вакцин байгаа юм байна. За үүнээс гадна Moderna-гийн вакцин байгаа. Moderna вакцин яг мөн адилхан мэдээллээр нь агуулсан вакцин. Ийм дахлаа тогтоох эмгэг зам дахлааны хариу урвал өрнүүлэхийн хувьд Pfizer-тай бол адилхан явагдана. Эмгэлзэн 3 дугаар шатны мөн 3 дугаар шатны туршилт бол хийгдсэн. 94% дахлал тогтоох нь батлагдсан байгаа. 0.5 мл-ийн савлгаатай 2 тонн тарилга 28 хоногийн зайтай таригдана. Хадгалах нөхцөл нь бол 20 градус 6 сар нэмэх 2-оос 8 градус 30 өдөр хадгалах боломжтой вакцин байгаа юм байна. За үүний дараагаар бүгд найрамдах хятад ордуулсан Cyanofarm вакцин буюу идэвхжүүлсэн коронавирусын вакцин. Энэ нь болохоор коронавирусыг химийн бодисоор буюу бета пропиолактин гэх бодисоор идэвхжүүлээд вирусыг үржиж олших чадваргүй болгосон. Гэхдээ вирусын уургуудыг гэмтээгүй хадгалсан учраас вирусын уургууд хүний биед нэвтэрсний дараа дахлааны хариу урвал өрнүүлэх боломжтой гэж үзэж байгаа. Тэгээд дахлааны хариу урвал өрнүүлсний дараа хүний биед дахлаа тогтоох чадамж нь 79% тай байж байна гэж тогтоогдсон байгаа. 3 дугаар шатны туршилт бол хийгдсэн. Cyanofarm нь 79% тай 2 тонн тарилга 21 хоногийн зайтай нэмэх 2-оос 8 градус тал хадгалагдах боломжтой. За үүнээс гадна Sinovac гэж бас бүгд найрамдах хятад оржуулсан идэвхжүүлсэн вирус байгаа. Дахлаа өгөх чадвар нь бол өмнө Cyanofarm-тайгаа ижил харин дахлаа тогтоох чадвараараа 50% тай гэж тодорхойлогдсон байна. За мөн 2 тонн тарилгатай тарилга хоорондын зай нь 14 хоногийн зайтай хадгалалт мөн адилхан нэмэх 2-оос 8 градус тал хадгалагдана гэдэг 2 вакцин байгаа. Монгол улсад Cyanofarm-ын тунгуудыг оруулж ирээд одоо бол Sinovac-ийн тунгуудыг оруулж ирэх төлөвлөгөөтэй. За дараагийн слайдууд дээр яг тэр хэсэг нь тодорхой яригдана. За үүнээс гадна Оросын гамлагийн хүрээлэнгийн Sputnik вакцин гэдэг байгаа. Sputnik вакцин нь өөрөө вирусын вектор агуулсан вакцин. Аденовирусын бүтц дээр эдний инженерчлэлийн аргаар давхар гинж ДНХ-гийн суурлуулаад тэгээ уг вирусаар халдварлагдсан дахлааны хариу урвалыг өдөх гадаргуугийн уургийг нийлэгжүүлнэ. Ингээ гадаргуугийн уургийг нийлэгжүүлж антигэлчлэг илчилснээр дахлааны хариу урвалыг өрнүүлнэ гэж үзэж байгаа. Sputnik вакцин нь 1-2 дугаар тун нь ялгаатай 1-р тун нь аденовирусын 26 гэсэн хэсгийн бүтцээр суурлуулсан бол 2 дугаар тун нь аденовирус 5 хэсгийн бүтц
бүтцийн хэсэг дээр суйрлуулсан гэж хоёр ялгаатай вирус дээр хоёр ялгаатай хэсгийг агуулсан. Хоёр тун тарилга. Эхнийх нь тун нь 0.5 мл-тэй. Тэгээд энэ вакцин нь 91% үр дархлаа тогтоох чадвартай буюу үр дүнтэйгээд 21 хоногийн зайтай таригддаг вакцин байна. Нэмэх 2-оос 8 градусын нөхцөлд 6 сар хадгалах боломжтой бол хасах 20 градусын нөхцөлд 2 жилийн хугацаанд хадгалах боломжтой юм байна. За, Oxford AstraZeneca гэсэн вакцин байгаа. Мөн адилхан вирусын вектор вакцин, мөн адил аденовирусын бүтцийн хэсэг дээр вирусын уургийн хэсгийг суулгаж өгсөн вакцин байгаа. Бөгөөд дархлаа өрнүүлэх чадвараараа дархлаа өгөх чадвараараа Спутниктэй адилхан оруулаар явагдана. Дархлаа тогтоох чадварын хувьд болохоор 82% дархлаа тогтоно гэж үзэж байгаа. Энэ 103 дугаар шатнд явагдаж байгаа вакцин бөгөөд мөн адилхан 2 тонн тарилгатай. 2 тонн тарилгын хоорондох цаг нь 12-7 хоногийн зайтай тарих ёстой. Тэгээ хадгалах нөхцөлийн хувьд бол нэмэх 2-оос 8 градуст 6 сар хадгалах боломжтой. За, Монгол улс дахь вакцины нийлүүлэлт 3-4 сарын байдлаар энэхүү нийлүүлэлтийн тоо нь болохоор төлөвлөгөөний дагуу энэхүү тоог бол боловсруулсан байгаа. Нэгдүгээрт нь Спутник вакцины 300 мянган тонн оруулж ирнэ 4 сарын ихэр гэсэн төлөвлөгөөтэй. Cyanofarm вакциныг 900 мянган тонн 4 сарын 1, 15, 4 сарын сүүлд гэсэн 3 удаагийн татан авалтын төлөвлөгөө гаргасан. AstraZeneca вакциныг 300 мянган тонн 4 сарын ихээр татаж авна гэсэн төлөвлөгөө гаргаж ажилласан. COVAX хөтөлбөрийн хүрээнд болохоор Pfizer вакциныг 27,740 тонн, AstraZeneca вакцины 97,600 тонн 3 сарын болон 4 сарын сүүлээр гэхэд орж ирнэ гэсэн төлөвлөгөөтэй. Эдгээр татан авалтын төлөвлөгөөнөөс Cyanofarm вакцин сая бол яг бүрэн татан авалтаараа орж ирээгүй гэдэг мэдээлэл бол гарсан байгаа. За, вакцинжуулалтын төлөвлөгөөний хувьд гэх юм бол 2021 оны 2 сарын 23-ны өдөр Монгол улс вакцинжуулалт эхэлсэн. AstraZeneca вакцин орж ирснээрээ. За, үүнтэй зэрэгцээ Cyanofarm вакцинжуулалт мөн эхэлсэн. Тэгээд Cyanofarm вакцинжуулалтын тавтан тон гэхэд 2021 оны 4 сарын 10-нд тавтан тон эхэлжсэн бол AstraZeneca вакцины тавтан тон 2021 оны 4 сарын 21-ээс эхэлж байгаа юм байна. Спутник вакцины хувьд 2021 оны 5 сарын 12-наас 5 сарын 22-ны хугацаанд 1 сая хүнд ихний тун хийгдсэн байна гэсэн төлөвлөгөө гаргаж ажиллаж байгаа. 2021 оны 6 сарын 20-наас 7 сарын 2-ны өдөр яг саяын Спутник хийгдсэн 1 сая хүн амдаа тавтан тун хийгдэж дууссан байна гэсэн төлөвлөгөө гарган ажиллаж байгаа. Энэхүү төлөвлөгөө эрүүл мэндийн яамнаас гаргасан төлөвлөгөө байгаа. За, Монгол улс нийт 60% хүн амынхаа 60% вакцинжуулна гэсэн зорилт тавьж ажиллаж байгаагийн 9 бүлэг болгон ирэмблэн ангилсан зорилтод бүлгээ. За, тэгээд эхний 20%-ийг буюу эхний 3-т нь нэг төр хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагын 56,047 ажилтан буюу нийт хүн амын 1.7%-ийг эзлэх хүн ам. 2-дугаарт нь хариу арга хэмжээний багт ажиллаж байгаа онцгой байдал цагдаа мэргэжлийн хяналт хил хамгаалах байгууллага 52,750 ажилтнанд 3-т 50 ба түүнээс дээш насны 583,545 хүн буюу 17.7%-ийг хамарсан эдгээр бүлэг хүн амын 20% нь COVAX хөтөлбөрөөр орж ирсэн вакцинжуулалтыг хийж эхэлсэн байгаа. За, үлдсэн 40% буюу дараа 4-дүгээрт нь хөгжлийн бэрхшээлтэй 230,781 хүн, архаг хууч өвчтэй, үүнд нь зүрх судас, чихрийн шижин, артерийн даралт ихсэлт, уушиг, хавдар зэрэг эмгэгтэй хүмүүс болох 276,937 хүн, дайцлагд ажиллах 65,937 хүн, стратегийн ач холбогдол бүхий аж ахуйн нэгж байгууллагын ажилтан болох 329,687 хүн, нийгмийн тусламж үйлчилгээний нэгэн шаардлагатай хамрагдах нэг шаардлагатай хүн ам буюу 313,202 хүн, ихтэй сургуулийн багш нар болох 69,234 хүн амыг дараагийн 40%-ийн вакцинжуулалтанд оруулах зорилт тавин ажиллаж байгаа. За, энэ болохоор саяын нөгөө вакцины хамгаалах зорилтод бүлгийн хүн амын судалгааны талаар харуулсан слайд. За, хоёрын нэгд нь саяын миний дурдсан ирэмбийг харуулсан байгаа. Хоёрдугаарт нь архаг өвчтөй хүн амаа тодорхойлсон байгаа. Үүнд нь архаг өвчтөй хүн ам, чихрийн шижин, хавдар, уушиг, бөөр, илгэний архаг өвчин, зүрхний хүнд өвчтөй, зүрхний дутагдал, титэм судасны өвчин, кардиомиопати, даралт ихсэлт,
дархлаад арангуулагдсан, эрэгтийн шилжүүлэн суулгасан, дархлын олдмол хомсдолтой кортикостероид болон дархлаад арангуулгын ууж байгаа таргалалт мөнөнд нь биеийн жингийн индекс 30 ба түүнээс дээш. За дундаас хүн хэлбэрийн бахтраа, тархи судасны өвчин, сэтгцийн эмгэг, бусад архаг халдвар бүхий хүн амыг хамруулнаа. Эдгээр хүн амыг архаг хүн төвчтэй буюу вакцин нэн ялтай хамрагдах шаардлагатай гэдэг хүн амынхаа донд оруулсан байгаа. Үүнээс гадна үйл ажиллагаанд талтаж болохгүй байгууллагын судалгаанд эрчим хүч харилцаа холбооны ажиллагсад хот суурины усан ангамж, ариутгах татваргын ашиглалт, оршуулгын үйл ажиллагаа ашигладаг байгууллага болон бусад ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагын ажилтнууд хамаарнаа гэж байгаа. Зорилттой бүлгийн судалгааг байгууллага зорилттой бүлэг тус бүрээр аймаг нийслэл сум дуур баг хорооц бүрээр гаргана. За уг вакцин хамрагдах хүн амын тог зорилттой бүлэг тус бүрээр гаргаж статистик тооцоотой тулган эцэлж шийдвэрлэнэ гэж гэсэн. За нэг хүнийг зөвхөн нэг зорилттой бүлгийн судалгаанд хамруулнаа. За аймаг нийслэлийн эрүүл мэндийн газар дүүрэг өрхийн эрүүл мэндийн төв харьяа нутагт дэвсгэр COVID-19 вакцин хамрагдах зорилттой бүлэг тус бүрийн тоон мэдээ нэгтгэн гаргаж төлөвлөлт хяналт вакцинчлалын хамралтыг тооцоож ашиглана гэдэг. Энэ болохоор вакцинжуулалтын эсрэг ковидын вакцинжуулалтын талаарх эрүүл мэндийн яамнаас гаргасан сайдын тушаалын хэсгээс оруулсан слайд байгаа шүү. За вакцинжуулалтанд төлөвлөгдсөн төсөв Монгол улсад коронавирус 19-с урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төслийн нэмэлт санхүүжилтээр вакцин худалдаа авахд 19 сая, хүүтийн хэлхээний тоног төхөөрөмжийн шинжилгээнд 13 сая, эм чимлэгийн мэргэжилтнүүдийг бэлтгэх, нэгдсэн сургалт, мэдээлэл олгох үйл ажиллагаанд 7 сая, вакцин хадгалах хүргүүр, нэгдсэн түмэн өргөтгөл, дэд бүтцийг өргөжүүлэх, бэхжүүлэх арга хэмжээнд 1.5 сая ам доллар зарцуулахар төлөвлөсөн юм байна. За энэхүү төлөвлөгөөнд вакцин оруулж ирэх ажлын хэсгийн мэдээлэл буюу халдвар төвчин судлалын үндэсний төвийн дахлаажилттай албанаас гаргасан мэдээллийн дагуу ийм төсвийг одоогоор төлөвлөсөн байгаа юм байна. Вакциныг тээвэрлэх хадгалах түгээх журны хүрмэн дахлаажуулалтын тогтолцоог ашиглан тээвэрлэн хадгалж түгээн. Үүнд нь вакцин дагалдах хэрэгслийг хүлээн авснаас 7 хоногийн дотор вакцинжуулалтын нэгжид хүргэх, дахлаажуулалтын нэгжид хүргэснээс хойш 7-аас 14 хоногт багтаан зорилт бүлгийн хүн амыг вакцинжуулах шаардлагатай. За өнөхөө вакцинжуулалтыг хадгалах түгээх вакцинжуулах явцад цагдаагийн байгууллага болон онцгой байдлын байгууллага хамтран ажиллана. Цагдаагийн байгууллага нь вакциныг тээвэрлэх, хүлээн авах, шуурхай түгээх, хадгалах, дахлаажуулах үйл ажиллагааны үеэр дахлаажуулалтын цэгүүд эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудын аюулгүй байдлыг ханган ажиллахад оролцсон. Онцгой байдлын байгууллага нь вакцин дагалдах хэрэгслийг тээвэрлэх, түгээх, дахлаажуулах явцад болзошгүй эрсдэл учирсан тохиолдолд асуудлыг шуурхай шийдвэрлэхэд туслаж ажиллана гэсэн заавар гаргасан байгаа. За COVID-19 вакцины хүртээмжийг ерөнхийд нь хүртээмж хангалтаар нь 4 бүлэг болгон ангилж үзэж байна. Нэгдүгээрт нь COVAX хөтөлбөрийн хүрээнд буюу дэлхийн улс орнуудад COVID-19 вакциныг тэгш хүртээмжтэй хангах хөтөлбөрийн хүрээнд нийт хүн амын 20%-ийг вакцинжуулах тун буюу 630 мянган тонн Монгол улсад орж ирээд байгаа юм байна. За засгийн газрын худалдан авалт буюу өөрийн санхүүжилтээр үлдсэн нэмэлт нийт 60% хүн амынхаа үлдсэн 40% хүртэлх вакцинжуулалтыг өөрсдийн санхүүжилтээр хамруулна. За мөн засгийн газар зөвшөөрсөн эсвэл дэлхийн эрүүл мэндийн байгууламжийн батламж авсан вакциныг үйлдвэрлэгчээс эсвэл ханган нийлүүлэгчээс шууд худалдан авах журмаар оруулж ирж байгаа юм байна. За үүнээс гадна дэлхийн нийтэд өөрсдийн үйлдвэрлэл хандив гэсэн хоёр хэсэг болгон ангилдаг. За Монгол улсын хандив мэдээллийн талаар тодорхой мэдээлэл одоохондоо бүртгэгдээгүй. За өөрсдийн үйлдвэрлэл одоохондоо харах байхгүй байна. За Монгол улсад вакцинжуулалтын явц эхний үед дахлаажуулалтын байнгын болон түр 22 цагийг байгуулж эрүүл мэндийн байгууллагыг зөвшөөрлөн байгуулж өдөрт дунджаар 1200-аас 3500 хүнийг дахлаажуулж хариу урвал хүндрэл хэрэг байгааг 10 гаруй хоног тандаж үзэхэд вакцин илгэсэн нийт хүний 40 орчим хувьд хөнгөн хэлбэрийн хариу урвал илэрч ностой хүндрэл илрээгүй буюу ностой хүндрэл бүтгэдэггүй. Тиймээс 3 дугаар сарын 9-ний өдрөөс дахлаажуулалтын цэг хүний нөөцийн тоог 2 дахин нэмж төр хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллага, зарим томоохон байгууллагад байнгын болон төр цэгийг нээж дахлаажуулалтын үйл ажиллагааг эрчимжүүлсэн. Үүнээс энэ эрчимжүүлсэн үйл ажиллагаа сарын хугацаанд үргэлжилсэн бөгөөд нийслэлийн 9 дүүргийн 83 цагт 1513 эмнэлгийн ажилтан ажиллаж өдөрт дунджаар 36,191 коронавирусын эсрэг вакцин хамруулахаар төлөвлөж ажиллаж исэн байна. Яг энэхүү мэдээлэл нь 2021 оны 4 сарын 7-ны өдрийн дундаж мэдээлэлээр оруулсан бөгөөд 2021 оны 4 сарын 10-ны өдрийн байдлаас дахлаажуулалтын цэгүүдийн тоо цөөрч
ажиллаж байгаа. Үүн нь болохоор олон нийтийн өндөржүүлсэн бэлэн байдал болон вакцины нөөцийн хомсдол үүссэн зэрэгс шалтгаалаад одоогоор бол вакцинжуулалтын үйл ажиллагаа орон даяар чимтэй явагдахгүй цөөн тооны цэгүүдэд 60-аас дээш насны ахмадуудад вакцин бол хийгдэж байгаа. За вакцин Монгол улсад вакцинжуулалтын өнөөдрийн байдал буюу 2021 оны 4 сарын 17-ны өдрийн байдлаар Монгол улсад 20,655 коронавирусын нийт тохиолдол илэрсэн. Өнөөдрийн байдлаар 983 хүн шинээр бүтээгдсэн байна. Вакцинжуулалтанд нийт 634,240 хүн хамрагдсанаас өнөөдөр 1,428 хүн шинээр вакцинжуулалтанд хамрагдаад байгаа юм байна. За энэ саяын вакцинжуулалтын байдлыг насны булаг болон аймаг орон нутгийн тоогоор харьцуулан үзүүлсэн байна. Насны булгаар 18-аас 20-24 гэх мэтчлийн нийт 85-аас дээш нас хүртэл 15 насны булгаар ангилсан. Эдгээр насны булгаас ангилахад вакцинд хамрагдах хамгийн их тооны насны бүлгэнд 35-аас 39 насны буюу 247,202 хүн вакцинд хамрагдах төлөвлөгөөтэй. Үүнээс нэгдүгээр тунд хамрагдсан байгаа хүний тоо 91,523 хүн байгаа бол хоёрдугаар тунд бол үүнээс л 30-аас 34 насныханд бол байгаагүй гэсэн сайтын мэдээлэл бүртгэгдсэн байна. За нийт 2,67,292 хүний вакцинд хамруулах төлөвлөгөөтэй. Нэгдүгээр тунд энэ 2,67,000 хүнээс 630,872 хүн 4 сарын 14-ний байдлаар хамрагдсан байгаа юм байна. Энэ нийт 60% хүнийхээ 30.5%-ийг эзэлж байгаа юм байна. За аймаг орон нутаг улсын хэмжээнд гэвэл нийт 21 аймагаас орон нутагт 136,189 хүн 136,189 хүн вакцинд хамрагдсан байгаагаас нэгдүгээр тунд 135,887 хүн, хоёрдугаар тунд 302 хүн хамрагдсан байна. Улаанбаатар хотод нийт 495,473 хүн өнөөдрийн хэмжээнд вакцинд хамрагдсан байгаагаас нэгдүгээр тунд 494,629 хүн, хоёрдугаар тунд 844 хүн хамрагдаад байгаа юм байна. За вакцинжуулалтын явж байгаа үндсэн зорилт буюу бүхий хүн амынхаа 60%-ыг хамруулна гэж үзэж байгаа. Эдгээр 60% хүн амруулах графикаар харуулж байна. 3 сарын 24 энэ графикийн хамгийн сүүлийн хугацаанд 3 сарын 24 буюу 12 сарын 27% хүн амыг хамруулсан. 7 сарын 1-нд нийт 60% хүн амыг хамруулна гэсэн графикаар харуулсан слайд байна. За вакцинжуулалт дархлаажуулалтанд хамруулахад баримтлах зөвлөмж гэж байгаа. Энэ зөвлөмжөнд нэгдүгээрт нь дархлаажуулалтын багц вакцины эсрэг энгийн хариу урвал, харшлын урвал, анафилаксийн шокын тухай, шокын эмнэлэг зүйн байдлыг үнэлэх, хариу арга хэмжээ авах талаар мэдлэг чадвар хандлагыг дэвшлүүлэх сургалт зохион байгуулах шаардлагатай. Хоёрдугаарт нь вакцинд хамрагдах иргэдээс харшил илрүүлэх асуумж заавал авна. Үүнд нь хувь хүн болон гэр бүлийн удмын харшлыг асууж тодруулах шаардлагатай. Харшлын анонустай тохиолдолд нэмэлтээр тодруулах асууна. Эм тарай хэрэглэсний дараа харшлын хүнд хэлбэрийн урвал илэрч байсан болон анафилакс шокнд орж байсан тохиолдолд дараах дөрвөн дараалцсан асуумжийг авна. Үүнд нь нэгдүгээрт танд эм тарайны хүнд хэлбэрийн харшлын урвал өгч байсан уу? Хоёрдугаар та өмнө вакцинаас харшилж байсан уу? Гуравдугаар та өөр ямар нэгэн зүйлийн харшилтай юу? Дөрөвдүгээр та полиэтилений гликолийн нарилга бүхий тариа эсвэл вакцины харшилтай юу гэдэг энэ дөрвөн асуумжинд дарааллын дагуу асууж бүртгээ сайтанд оруулах мэдээллийн бүртгэлт бол хийн. Тэгээд энэ дөрвөн асуумжийн дагуу хүмүүсээ ангилаад эрсдлээр нь ангилаад цаашаа явна. Тэгээд нөгөө эрсдлээр нь ангилаад хариу урвалын үед цаашаа ямар арга хэмжээ авах вэ гэдгийг дараагийн лекцүүд дээр тодорхой яригдана. Коронавирус халдварын эсрэг вакцинжуулалтын цэгийн бэлэн байдлыг хангах төр заавар буюу А108 гэсэн эрүүл мэндийн яамнаас сайдын тушаал гаргасан байгаа. Энэ тушаалын шаардлагатай хэсгүүдийг та бүхэн товчхон хэлбэрээр слайдуудад оруулж өгсөн. За үүнд нь бол вакцинжуулалтын төр цэг нь хүлээлгийн, вакцинжуулалтын ажиглалтын гэсэн 3 тусдаа хэсэгтэй байна. Вакцинжуулалтын баг нь их хэмж, вакцинатор, совилогч, зохицуулагч, бүртгэгч, жолооч, үйлчлэгч нарын бүрэлдэхүүнтэй ажиллана гэж заасан байгаа. Вакцинжуулалтын үйл ажиллагаанд оролцох хүний нөөцийн судалгааг гаргаж, шаардлагатай үед дайчлан ажиллах хүний нөөцийн судалгаанд гавьяаны амралтанд байгаа их бага эмч, совилогч, сайн дурын итгэвчтэн, Монголын улаан загалмайн нийгэмлэгийн ажилтан болон бусад хүнийг оруулна гэж тусгаж өгсөн байна.
За энэ заавар өгсөн вакцинжуулалтанд гарч байгаа эмчийн үүргийг 5 бүлэг болгон ангилсан. Нэгдүгээрт нь COVID-19 асуумжийг хүн тус бүрээс асууж бөглөнө. Бөглсөн асуумжаа цахим бүртгэлийн хэсэгт байгаа хэсгээс асуумжийг тодруулан заавал бүртгэнэ. Хоёрдугаарт нь эмчийн үзлэг оншийн хэсгийг бичиж вакцин хамрагдах хэсэг талаар сонголтыг бүртгэлд заавал оруулна. Гуравдугаарт нь хэрэв дархлаажуулалтын дараах урвал хүндрэл илэрвэл яалтаа тусламж үзүүлнэ. Яалтаа тусламж үйлчилгээний багц шаардлагатай багаж хэрэгслийг ханган ажиллана. Тавдугаарт нь вакцины дараа илрэх урвал хүндрэлийн талаар мэдээлэл зөвлөгөө өгнө гэсэн заавар өгсөн байна. За вакцинжуулалтын талаар одоогийн нөхцөл байдал буюу яг вакцинжуулалт эрчимтэй хийгдэж байх үеийн сүүлийн үеийн мэдээлэл бол 2021 оны 4 сарын 10-ны өдрийн байдлаар за шадар сайдсан амар сайхны мэдээллээр эхний тун хийлгэсэн 864 иргэн халдвар авсан байна. За вакцины нөөц бол 192 мянган тонн вакцины нөөц үлдсэн бөгөөд энэхүү нөөцийгөө 60-аас дээш насны ахмадуудад хийнэ гэж мэдэгдсэн байгаа. Эрүүл мэндийн сайд инх болдог хэлснээр 4 сарын 9-12-нд нийт 600 мянган тонн вакцин ирэх байсан нь хойшилсан. Вакцины 2 дахь тунг эхнийхээс 21-ээс 56 хоногийн дараа хийлгэсэн тохиолдолд хамгаалах чадвар буурахгүй. 5 сарын 1 гэхэд нийслэлийн хүн амаа нэгдэх тунгаар 5 сарын 31 гэхэд 2 дахь тонд нийслэлийн бүх хүн амыг хамруулнаа. Дархлаажуулалтын цэгийг 120-аас 160-аар нэмэгдүүлэхээр төлөвлөж байна гэж мэдэгдсэн. Монгол улсад шаардлагатай 4.2 сая тунгаас 3.3 сая тунг авахар гэрээ хэлцээрийг хийж байгаа юм байна. Үүнээс 1.7 сая тонн вакцины төлбөр бол шийдвэрлэгдсэн. Цаашид дахиад 1.6 сая тонн авахар гэрээ хэлцээр хийж байгаа. 6 сарын эхний гэхэд 2 дахь тонг хийж дуусгах төлөвлөн ажиллаж байна гэж мэдэгдсэн байна. За энэ слайд болохоор нөгөө саяын коронавирусын үеийн дархлаажуулалтын төр зааврыг яасан линк оруулсан байгаа. За анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Хамчнарынхаа илтгэлүүдийг сонссны дараа нэг мөр асуулт хариултаа явах нь зөв болов гэж бодож байна. За ингээд дараагийн хэсэг рүү оръё. За. Миний яриа сонсогдож байна. Сонсогдож байна. За. За, эрхэм хүндэт эрдэмтэн багш бүх эмч нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Манай багийнхны бэлтгэсэн миний илтгэх сэдэв болохоор вакцины дараах хариу урвал up-to-date шинжилгэдэн орсон мэдээлэл гэж байгаа. Дархлаажуулалтын дараах урал хүндрэл гэдэг нь дархлаажуулалтын дараа үүсэх эрүүл мэндийн альва таагүй нөхцөл байдлыг хэлэх бөгөөд энэ нь вакцин хэрэглэсэнтэй заавал холбоотой байх албагүй. Дархлаажуулалтын дараа хүний эрүүл мэндэд учирсан тогтвортой эсвэл ноцтой хямралыг хэлнэ. Цаг хугацааны хувьд дархлаажуулалт хийлгэсэнтэй хамааралтай хүнд илэрсэн бүх эмгэг тохиолдлуудыг бүртгэн мэдээлнэ. Урвал нь санаандгүй урьдчилан тооцоолж байгаагүй шинж тэмдэг, лабораторийн үр дүн, өвчний шинж тэмдэг байж болно. Дархлаажуулалтын дараах урвал хүндрэлийг шалтгаанаар нь болохоор дархлаажуулалтын үйл ажиллагааны алдаа, вакцинаас үүдэлтэй, эрүүл мэндийн эмгэг байдал нь вакцин тарьсан цаг хугацаатай давхцаж илэрсэн шалтгаан тодорхойгүй гэх зэргээр бол ангилдаг. Дархлаажуулалтын үйл ажиллагааны алдааны жишээ нь гэх юм бол вакцины хадгалалт тээвэрлэлт буруу байх, вакцин тарих найруулах үеийн халдвар хамгаалалт болон буруу газарт тарих, мөн вакцины эсрэг заалтыг бол мөрдөхгүй байх зэрэг бол ордог. Вакцинаас үүдэлтэй алдаа нь урвал хүндрэлт болохоор тухайн вакцины бүтээгдэхүүний найрлага, шинж чанараас үүдэлтэй хариу урвалууд ордог. Харин эрүүл мэндийн эмгэг байдал нь вакцин тарьсан цаг хугацаатай давхцаж илэрсэн гэдэгт нь болохоор жишээлбэл вакцин тариулж байгаа хүн маань вакцин тариулахаас өмнө ямар нэг амьсгалын замын халдвар вирус, жишээлбэл COVID-19-ийн халдвар аваад тэр нь далд нууц үе дээрээ байж байгаа вакцина тариулаад дараа нь хэд хоногийн дараа шинж тэмдэг илрэх өвчлөх тохиолдлууд бас гарч байгаа.
Шалтгаан тодорхойгүй гэвэл вакцинд хариулсны дараа зарим Guillain-Barré гэдээсэн түрүү доод мөчт нь мэдээгүй болох үйл ажиллагаа нь алдагдах төр энэ нь бол их шалтгаан тодорхойгүй илэрх тохиолдол бол олон байдаг. Энэ жишээлбэл ийм бол бас байгаа. За вакцины дараах хариу оруулуудыг эмнэлзэн хэлбэрээр нь болохоор хөнгөн дунд хүн дээр бол ангилдаг. Хөнгөн дундд нь болохоор халуурах, толгой өвдөх, толгой эргэх, чичрэх, тайван бус болох, хоолн дургүй болох, ядрах, бөөлжих зэрэг ерөнхий урвалууд тариулсан газарт дуулах, хөндөөрлөх, хавдах, лимфоаденопати, булчин өвдөх, үе өвдөх, туурах зэрэг хэсэг газрын шинжүүд илэрч болох бөгөөд эдгээр нь болохоор 1-3 өдрийн дараа бол хэвийн байдалтай ордог. Ховор тохиолдолд анафилаксийн шок, харшлын урвалууд, энцефаломиелит, татах, мэдрэлийн тогтолцооны ерөнхий болон хэсэг газрын өрөвсөл, үйл ажиллагаа алдагдах зэрэг хүнд урвалууд вакцин илгэсний дараа илэрч болно. Вакцины хүчтэй харшлын урвал нь ховор бөгөөд урьдчилан таамаглах аргагүй дархлааны механизмаас үүдэлтэй өрмөц урвал байдаг. Дэлхийн харшлын байгууллага эмэнд буюу вакцинд үзүүлэх дархлааны урвалыг шинж тэмдэг илрэх цаг үеийг нь үндэслэн бол ангилсан байдаг. Энэ аргаар ангилахтаа болохоор иммуноглобулин Е хамааралт 1-р хэлбэрийн дархлааны урвалыг бусад хэлбэрийн хариу урвалаас бол ялгахад бол чиглэдэг. Эдгээр хариу урвалууд нь өвчтөнд бол давтан тохиолдоход бол амь насанд эрсдэлтэй анафилаксийн урвалыг бол үүсгэдэг. Эндээ бол ингээ хоёр ангилж байгаа. Нэгдүгээрт бол эртэлрэх урвал тухайн амь вакциныг хэрэглэснээс хойш 1 цагийн дотор бол эхлэх ба хэдэн минутын дараач бол эхлэх боломжтой байдаг. Иммуноглобулин Е хамааралтай урвал нь бол энэ хугацаанд бол ихэвчлэн явагддаг. Эхлэл нь бол аль болох хурдан түргэн байх эхлэл явц нь бол хурдан байх тусмаа бол тавилан нь бол хүнд байдаг. Хожуу урвал нь болохоор хэрэглэснээс хойш цагийн дараа хэдэн өдрийн дараа бол илэрдэг. Эдгээр урвалууд нь хэд хэдэн өөр механизмуудаас үүдэлтэй дархлааны ТС шууд хамааралтай байж болох ч иммуноглобулин Е хамааралтай байх нь бол ховор байдаг. За эртэлрэх хариу урвал маань бол иммуноглобулин Е хамааралтай харшлын урвал нь 40 гаруй шинж тэмдгүүдийн янз бүрийн хослолоор бол илэрдэг. Арсны шинж тэмдэгт нь болохоор улаалт, захтнаа, бэлцрүүч, тууралт, ангийн удам, амьсгалын замын шинж тэмдэгт бол дуу хоолой өөрчлөгдөх, хоолой зангирах, амьсгал богдох, амьсгаадах, амьсгал давчдах зэрэг шинжүүд. Зүрх судасны шинж тэмдэгт болохоор сулдах, синкопе, сэтгцийн байдал өөрчлөгдөх, зүрх дэлсэх, даралт буурах зэрэг шинжүүд бол ихэвчлэн илэрдэг. За, анафилакси иммуноглобулин Е эсрэг биеийн оролцоотой харшлын урвалын бол хүнд хэлбэр системийн харшлын урвал гэж тодорхойлдог ба энэ нь хурдан эхэлдэг бөгөөд амь насанд аюултай юм аа. Вакцины анафилаксийн урвал нь ховор тохиолддог ба идэвхтэй таналт судалгаагаар 1 сая хүн тутамд 0.3-аас 1.5-ийн хооронд бол хэлбэлцдэг. 1990-с 2016 он хүртэл 26 жилийн хугацаанд вирус дэлгэрсэн тайланд бол вакцины анафилаксийн урвалаас үүдсэн 8 нас баралт бол бүртгэгдсэн байна. Эрт илрэх урвалд бол мөн анафилакси төс урвалууд орно. Үүнд нь бол вазовагол хариу урвал, сэтгэл түвшилтэй холбоотой шинж урвалууд бол орно. Вазовагол урвалууд нь бол гипотенз, царай цонхих, сүлдэх, суулгах, дотор мухаарах, бөөлжих, брадикард, хүнд хэлбэртэй бол ухаан алдах, унах зэрэг шинж тэмдгүүд бол илэрдэг. Анафилаксиг бол таних эмчилгээн чухал боловч дээрх урвалуудыг бол бодит дүгнэлт гаргаагүй тохиолдолд анафилакс гэж тэмдэглэхгүй байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Эмч хэрвээ үзэлгээ үзээд ам залгуур ууршигны бодит үзлэгийг наривчлан тэмдэглээд боломжтой бол арсны зургийг нь бол фото зурагт бол оруулах хэрэгтэй гэж зөвлөсөн байна. Тэгээд вазовагол хариу урвалын нэг арсны эхлэл нь болохоор арс цонхих цайрах байдаг бол анафилаксийн үед болохоор арс улаах, захтнах, тууралтаар бол эхэлдэг байгаа. Сэтгэл түвшилтэй холбоотой урвалууд нь болохоор дууны хөвчийн спазм, амьсгалт, тэгээд такикарди, гипертензийн шинжээр бол илэрдэг. За хожуу илрэх урвалд болохоор үүнд халуурах, тарсан хэсэг тавгнах гэх мэт нийтлэг урвалууд
янз бүрийн ховор урвалууд бол энд ордог. Эдгээр урвалууд бол дархлааны ба дархлааны бус шин чанартай бол байж болно. Халууралт нь бол вакцины дараа халуурах, цочромтгой болох, ядарч сулдах, булчин өвдөх нь бол илбэг тохиолддог. Хэсэг газрын урвал бол тарьсан газар талбайд хавгнах, улаах, өвдөлт гэх мэт хэсэг газрын хариу урвал нийтлэг тохиолддог ба өөрөө аяндаа бол арилдаг. Энэ шинж тэмдэг илэрснээс хойш бол 1-2 хоногийн дараа үсээд хэдэн өдөр хүртэл үргэлжилж болдгоо. Тэгээд хэсэг газрын одоо хожуу илэрсэн урвалын халууралт хэсэг газрын урвалын үед бол парацетамол, дааврын бос үрслийн эсрэг инсейдийн төрлийн эмүүдийг бол хэрэглэхийг зөвлөж байгаа. Гэхдээ бол урьдчилан сэргийлэх зорилгоор өмнө нь бол хэрэглэхийг бол зөвлөхгүй байгаа. Зарим нэг судалгаагаар болохоор өмнө урьдчилан сэргийлэлт хэрэглэсэн тохиолдолд вакцин үзүүлэх дархлааны урвалыг бол бууруулдаг гэсэн судалгаа бас гарсан байсан. За энэ болохоор up-to-date тэвлэгдсэн Модерна вакциныг хийлгсэн хэсэг газрын хожуу урвал байна. Модерна вакциныг эхний тунг хийлгэснээс 8 дахь хоног дээр бол анх улааж эхлээд 8 дахь хоног дээр улааж эхлээд 9 дахь 10 дахь хоног дээр илүү бол зэрэг нь бол томорсон байгаа шинж тэмдэг нь. Тэгээд энэ нь бол бас ховор тохиолдолд бас тийм нийтлэг тохиолдод байдаггүй. Гэхдээ ийм бол тохиолдож болно. Энэ нь бол вакцины 2 дахь тунг хийлгэх ямар нэг эсрэг заалт болохгүй. Харин 2 дахь тунгаа хийлгэхдээ ер нь нэг гарт нь хэрвээ хэсэг газрын урвал илэрсэн бол нөгөө гартаа хийлгэхийг бол зөвлөж байгаа. Тэгээд энэ тохиолдолд маань бол өвчтөн маань нөгөө гартаа хийлгэсэн. Нөгөө гарт бол ямар нэгэн хэсэг газрын урвал бол илрээгүй. Баг зэргийн ядарсан булчингийн өвдөлт бол 2-7 хоногийн турш илэрсэн байсан гэсэн. Тэгээ мөн хэсэг газрын урвалуудаас бас онцгой ховор тохиолддог урвалууд бас автодвит дээр байсан. Жишээлбэл Жанssen вакциныг хийлгэсний дараа хэсэг газрын өвдөлт илрээд тэр нь бол ингээд 74 хоног үргэлжилж байгаа. Бусад янз бүрийн хүчин намдаах юм юунд бол ямар нэг хариу үр дүн үзүүлэхгүй 74 хоногийн турш өвдөлт нь намдахгүй тийм хэсэг газрын хариу урвал бас илэрсэн байсан. За хожуу урвал нь бас мөн ховор тохиолддог хожуу урвал гэх юм бол ээлцийн өвчин ба түүнтэй төстэй урвалууд байгаа. Үүнд нь энэ нь болохоор тууралт, халуурал, бие сулрах зэрэг шинжээр илэрдэг. Вакцин хийлгэснээс хойш 1-2-7 хоногийн дараа эсвэл хэрвээ өвчтөн 1-ээс олон удаа вакцин хийлгэсэн тохиолдолд бол илэрдэг байгаа. Бусад ховор хожуу илрэх дархлааны урвал гэдэгт нь бол хөнгөн цагаан агуулсан вакцин хийлгэхэд захтнах, тарьсан хэсэг занглаа үүсгэх зэрэг хөнгөн цагааны хит мэдрэгчтэй холбоотой байж болзошгүй урвалууд мөн өөр ховор тохиолдох хариу урвал нь энцефалопати эдгээр хүнд зарим урвал нь бол тодорхой вакцины дараагийн тунгийн эсрэг заалт бол байж болно гэж байна. За Оксфордын AstraZeneca вакцины аюулгүй адил гаж нөлөөний талаар up-to-date-д нийтлсэн хэсгээс оруулсан байгаа. Энд нь болохоор урьдчилан шатны вакцин хийлгэсэн 3 дугаар шатлалд бол хийлгэсэн хүмүүсийн ядрах, толгой өвдөх, халуурах нь харьцангуй түгээмэл байсан ба нийт энэхүү вакциныг хийлгэсэн хүний 8 хүртэлх хувьд нь бол хүнд зэрэгээр бол илэрсэн байсан гэсэн. Тэгээд трансверс миелитис буюу нугасны өрөвслийн 2 тохиолдол гарсан. Нэг нь бол вакцинжуулалттай холбоотой байж магадгүй гэж үзсэн ба энэ нь бол богино сегментийн spinal cord-ийн demyelinization гэж бол тодорхойлсон. Нөгөө нь бол урд нь онцлогдоогүй байсан multiple sclerosis тархмал хатууралтай байсан бөгөөд энэ вакцинтай холбоогүй гэж үзсэн байсан. За Их Британи болон Европын холбооны бүсэд ойролцоогоор 34 сая вакцины AstraZeneca вакциныг бол тарьсан. Үүнээс бол cerebral venous sinus thrombus буюу тархины вений судасны бөглөрөл 169 хүнд, splenic vein thrombus буюу энэ нь болохоор хэвлийн нойр булчирхай илэг, нарийн бүрүүдэн гидсэн вений судасуудад бол тромбоз 53 тохиолдолд бол илэрч аюулгүй хяналтын системд нь бол бүртгэгдсэн. Эдгээр ховор төрлийн тромбозууд нь бол таамагласан түвшингөөс бол өндөр түвшинд илэрсэн. Тэгээд ихэнх тохиолдолд хүнд хэлбэрийн тромбоцитопени бол ажиглагдсан.
эдгээр тохиолдлын ихэнх нь бол эхний тун хүлээж авснаас хойш 14 хоногийн дотор болон 60-аас доош насны эмэгтэйчүүдэд бол их тохиолдсон. Эрсдлийн тодорхой хүчин зүйлийг нь бол тогтоогоогүй байна. Тэгээд зарим шинжээчид эдгээр тохиолдлууд нь гепаринаас үүдэлтэй тромбоцитопенитэй ижил төстэй тромбоцитийн плателет фактор 4 буюу антигены эсрэг вакцинаас үүдэлтэй одоо гепарин индусит тромбоцитопени авто эсрэг биетэй холбоотой байж магадгүй гэж бол үзсэн байгаа. Тэгээд вакцин хийлгэснээс хойш бол 4-өөс 20 хоногийн дараа бол тромб үүсээд тромбоцит нь бол 150 микромиллилитрээс багасаад гепарин индусит тромбоцитопени эсрэг бие бол байгааг бол тэмдэглэсэн. Мөн зарим шинжээчд болохоор энэ тэгээ эдгээр хүмүүс нь бол ерөөсөө гепарин хэрэглээгүй хүмүүс дээр ийм эсрэг бие бол илэрсэн байсан. Тэгээд энийг бол эмч эрдэмтэд болохоор яахта зарим нөгөө автоиммунын системийн өвчнүүдийн үед ингээд залуу эмэгтэйчүүдэд өөрийн авто эсрэг бие үүсээд байдагтай адилхан магадгүй одоо ийм тромбоцитийн эсрэг авто эсрэг бие бас ийм залуу эмэгтэйчүүдэд эсрэг үүсээд энэтэй холбоотой болов гэж бол судалж байгаа. Тэгээд тромбозын эрсдэл нь болохоор тромбоцитопенитэй холбоотой маш бага эрсдэл байна гэж үзсэн. Европын эмийн агентлаг нь болохоор дүгнэхтэй болохоор эдгээр ховор тохиолдол нь COVID-19-ийн ноцтой байдлаас вакцины нийт ашиг тусна эрсдлээсээ бол давуу хэвээр гэж бол дүгнж зөвлөгөө дүгнэлтээ бол өгж байгаа. Тэгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мөн үүний учир шалтгаан холбоо нь ингээ ойлгомжтой болж батлагдаагүй байгаа ба нэн ховор тохиолдлыг бол COVID-19-ийн өвчлөлийн эрсдэлтэй харьцуулж үзэх ёстой гэж бол мэдэгдсэн. Тэгээд гисэн хэдий ч бол хэдэн улс мэдээлэл авах хүртэл вакцины хэрэглээг зогсоосон. Түр болон Дайн улс бол бас хэд хоногийн өмнө бол бүр зогсоосон байгаа. Зарим вакциныг бол тодорхой наснаас дээш насны хүмүүст бол хам шинж үүсэх магадлалтай тул хязгаарлаж байгаа. Германд бол 60-аас дээш насны хүмүүст, Канадад 55-аас дээш насны хүмүүст бол хийгдэхгүй байгаа. Дайн улсад бол нийт сая 600 тун эхний тун хийгдсэний дараа хоёр тохиолдол тархины венийн судасны бөглөрл 2 тохиолдол илрээд нэг нь хүндрээд 4 сарын 12-нд бол нас барахад эдгээр хүмүүс нь бол 4 сарын 14-нд энэ вакциныг бол бүрэн хэрэглээгээ бол зогсоосон байгаа. Тэгээд эрдэмтдийн одоо Европын эрдэмтэд эмчтэд зөвлөхтэй бодохдоо болохоор одоо энэ эхний тунгаа авсан хүмүүс одоо 2 тундаа ямар вакциныг яаж хийх вэ? Тэгээд энэ хоёр вакцинуудыг ингэж хоорондоо солилцвол ямар үр дүн гарах бол гэдэг их хүлээлттэй байгаа. Тэгээ ер нь бол Дайн улс нь эренхэтэр суурилсан Pfizer, Moderna вакциныг бол эдгээр хүмүүстэй бол хийх бол магадгүй гэсэн таамаглал байгаа. Тэгээ түрүүний нөгөө юм дээр хэлсэн. Түрүүний энд болохоор юу зураг байгаа? Цусны бүлэгнэлтийн эрсдлийг бол нийт дэлхийн хэмжээнд бол авч үзсэн. Ямар нэг улс ч юм уу вакцин хийсэнтэй холбогдоогүй зүгээр юм эрсдлийн юм үнэлсэн бүртгэл байсан. Энд нь болохоор 1 сая хүн тутамд бол 1 сая хүн тутам ковидын AstraZeneca вакцин авсан 4 тохиолдолд илэрч байгаа. Энэ нь бол 0.4% эрсдэлтэй байгаа. 1 сая хүн тутамд жирэмснээс хамгаалах эм хэрэглэдэг хүнд 500-аас 1200 тохиолдолд илэрч байгаа буюу 0.5-аас 0.12% эрсдэлтэй. Тамхи татдаг хүмүүст бол 1 сая хүн тутамд 1763 тохиолдол буюу 0.18% эрсдэлтэй байгаа бол ковидын халдвар авсан хүмүүс нь болохоор 165 мянган тохиолдол буюу 16.5% эрсдэлтэй байгаа. Тэгэхээр ковидын халдвар өвчлсөн иргэд нь вакцин хариулснаасаа бол нэг эрсдлийнх нь юу дүгнэж үзэх юу нь бол энэ дээр харагдаж байна. За. Тэгээд энэ дээр болохоор манай
энд бол дандаа эмнэлзийн 3 дугаар шатлалт хийгдсэн судалгаанууд байгаа. Cyanofarm-ийн судалгаа болохоор энэ эмнэлзийн 3 дугаар шатлалт хийгдсэн вакциныхаа ингээд заавартай зөвлөмжтэй хамт ирсэн хариу урвалуудын байгаа. Тэгээ Cyanofarm бол өөрсдийнхөө заавартай ирсэн эмнэлзийн 3 дугаар шатлалынх нь үр дүнгээр болохоор маш цөөн тооны 10 хүртэлх хувийн 10 орчим хувийн хариу урвал илрээд энэ нь бол дандаа хөнгөн дунд зэргийн эдгээр шинж тэмдгүүд илэрч байгаа. Ямар нэг хүнд болон ноцтой шинж тэмдэг огт илрээгүй мэдэгдэхгүй байгаа гэсэн юу өгсөн байгаа. Оксфордын AstraZeneca вакцины хувьд болохоор тарьсан хэсэгт бол тэмдэглэлтээр өвдөх хэсэг газрын өвдөлтийн хариу урвалынх нь хувь нь бол өндөр байгаа. Энэ нь бол 18-аас 64 насны залуучуудад бол 64-өөс дээш насны залуучуудаас илүү мөн 2 дахь тунгаа тарихад бол илүү ихээр бол илэрч байгаа гэж утсан. Хэсэг газрын ерөнхий урвалууд нь бас мөн адил 18-аас 64 насны хүмүүстэй бусад 65-аас дээш насны хүмүүсээсээ бол илүү илэрч байгаа. Тэгээ ер нь AstraZeneca-гийн хариу урвалын давтамж болон зэрэг нь бол харьцангуй бусад вакцинтай харьцуулахад өндөр. Халууралт нь гэхэд энэ up-to-date бүртгэгдснээр бол 40.5 хүртэл халуурсан тохиолдол хүртэл гарсан байгаа. Юунд болохоор Pfizer, Moderna-гийн вакцины хувьд болохоор хэсэг газрын урвалын хувьд болохоор эхний тун болон хоёр дахь тун дээр бол ямар нэгэн ялгаа бол байхгүй гэж гарсан байгаа. Хэсэг газрын урвал нь бас мөн адил 18-аас 55 насны залуучуудаа илүү их илэрч байгаа. Ерөнхий урвал нь бас мөн хэсэг газар 18-аас 55 насны залуучууд болон өмнө нь бол ковидын халдвар авч исэн хүмүүстэр бол илүү өндөр хариу урвалын зэрэг болон зөвөр нь илүү байна гэсэн харьцуулсан зүйл байгаа. Тэгээд Pfizer, Moderna-гийн вакцин дээр сүүлд up-to-date дээр нэмэгдсэн гэх юм бол Бээлийн саа буюу нүүрний 7 дугаар мэдрэлийн саажилт Pfizer-ийнх дээр болохоор 7 эхний тунгаад хариулсан хүмүүсийн 37 дахь өдөр ч юм уу 2 дахь тунгаад хариулсан хүмүүсийн 3 дахь 9 дахь 48 дахь өдөрт бол илэрсэн. Moderna-гийнх дээр бас мөн адил эхний нэг тундаас нэлээд хол зайтай ийм шинж тэмдгүүд илэрсэн. Эдгээр нь бол гэхдээ бол заавал вакцинтай хамааралтай биш залуу ийм хүмүүст бол илбэг тохиолдож болдог. Тэгээ вакцины 2 дахь тун болон ямар нэг эсрэг залт бол болохгүй гэж бол мэдээлсэн. Мөн Moderna-гийн вакциныг хийлгэсний дараа тэр нүүрний одоо филлер гоо сайхны ажилбар хийлгсэн ботокс шахуулсан хүмүүст тэр бол яг зөвхөн тэр хэсэг газрууд нь хэсэг газрын хаван бол илрээд байгаа. Тэгэд энийг бол бас болныг ноцтой хүнд шин хариу урвал гэж үзэхгүй байгаа. Харилцан хамаарлыг нь бол судалж байгаа. Тийм бүртгэгдээд байгаа. Биднес Pfizer, Moderna-гийн вакцины анафилаксийн урвалын нэг харьцуулсан үзүүлэлтүүд, арга хэмжээ, ангиллал этрийг бол өмнөх вирал дээр дэлгэрэнгүй ярьсан учраас сая бол яриаггүй. Гэхдээ хүмүүсийн Pfizer, Moderna-гийн вакцины анафилаксийнх нь 1 сая хүнд үзүүлэх нь болохоор Pfizer-ийн 11.1, Moderna-гийн 2.5 байгаа нь одоо томоогийн вакцин ч юм уу ердийн вакцинуудын хувьд 1 саяд бол 1.3 байдаг үзүүлэлтээс нэлээд өндөр байгаа учраас хүмүүс бол айцтай энэ вакциныг хийлгэхгүй ч юм уу тийм байх гээд байгаа. Тэгээ тийм учраас тийгэх бол шаардлагагүй. Тэрний бол шалтгаан хамаарал нь магадгүй тэр полиэтиленин гликол түүнтэй өмнө бол харшлын анафилакс өгчээсэн тэрнээс харшилж байсан үгүй юу арсны сорилоо бол хийлгцэн байхад бол ямар нэгэн энэ вакцинаас айх ч юм уу эсвэл вакцин хийлгэхгүй байх шалтгаан болохгүй гэсэн зөвлөгөөг бол өгж байгаа юм лээ. За энд болохоор манай улсад бас Спутник V вакциныг бас хийсэн байгаа. Ер нь вакцины дархлаажуулалтын дараах урал хүндрэлийн тандалт хяналт шинжилгээ шалтгаан хамаарлыг нь үнэлнэ гэдэг бол их хугацаа орсон асуудал байдаг. Ялангуяа нийтэд хийгдэж байгаа тохиолдолд эдгээр биднээсийн одоо PPT-д оруулсан бол дандаа эмнэлзэн 3 дугаар шатны судалгааны бол үзүүлэлтүүд байгаа. Тэгээ Монголынх бол бас тодорхойгүй одоо бол 24 цагийн дотроо бол ноцтой хүндээ мэдэгдээд нийт хөнгөн дунд урвалуудаа бол нийт тайландаа бол нэгтгэж явуулдаг. Тэрийг нь бол дүгнээд хянаад шалтгаан хамаарлыг үнэлээд тооцоход бол одоо хугацаа болоогүй байгаа юм байлээ. Дөнгөж ихний том 20 тунгуудаа явж байгаа. Тэгээд энд болохоор Аргентин улсад хийгдсэн
хийгдсэн судалгаа байсан Спутникийн. Энэ дээр бас мөн адил 90 гаруй хувьд нь бол хөнгөн дунд хэлбэрээр илэрсэн, хүнд болон ноцтой урвал бол мэдэгдээгүй. Бусад бас нөгөө мэдээлэл датануудыг бол ингээ оруулсан байсан. Тийм. Тэгээд сүүлд бас сая 1-2 хоногийн өмнө бол энэ дээр up-to-date дээр бол хэлсэн байгаа. Johnson & Johnson-ы вакциныг бол Америкийн нэгдсэн улс бол түр зогсоосон байгаа гэд. Тэгээд энэ нь яагаад тэгсэн бэ гэсэн чинь Америкийн нэгдсэн улс одоо 4 сарын 12-ны хүртэл 6.8 сая хүндээ болохоор энэхүү вакцины нэг тоног вакциныг бол тарьсан байгаа. Цаашид бол маш олон хүнийг тарих төлөвлөгөөтэй схемтэй явж исэн боловч түр зогсоосон байна. Яасан бэ гэхээр 6.8 сая хүнд хариулснаас 6 тохиолдол нь тархины вений судасны бас бөглөрөл бол илэрсэн байсан. Тэдгээрээс 2 нь бол маш хүнд, 4 нь бол бас бусад бөглөрлийн хам шинжүүдтэй хавсарсан гэд илэрсэн байсан. Тэгээ 2 хүндийнх нь нэг нь сая хэд хоногийн өмнө нас орсон. Тэгээд энээс болж бол түр зогсоох ямар бусад судалгаа мэдээллийг бол мэдээллийн дараа үргэлжлүүлэх хэсгээ ч юм уу тэрийгэ шийдэхээр бол зогсоосон байсан. Тэгээд энэ тохиолдол нь болохоор яасан бэ гэхээр Johnson & Johnson-ыг тариулаад 9 дэх хоног дээрээ толгой нь бол маш хүчтэй өвдөд парацетамолын төрлийн им өвчин намдах юмд бол огтхон намтахгүй маш хүчтэй өвдөд хараа нь бүрэлцээд мэдрэлийн зарим нэг шинж тэмдэг бол илэрсэн. Тэгээ эмнэлэг тандаад бол шинжилгээ өгөхөд бол тромбоцит нь багасаад, фибриногенин нь багасаад, D-димер нь өсөөд, тэгээд яг гепарын индусид тромбоцитопены эсрэг бие нас өссөн байсан. Тэгээд ийм үзүүлэлттэйгээр байжгаад бөглөрөлтэй байжгаад тархины дотоод даралт нь ихсээд сүүлдээ тархиных нь цус эморрахиа болоод ингээд нас орсон тохиолдол байсан. Тэгээд Америкийн нэгдсэн улсаас энэхүү вакцины талаар мэдээлэл судалгаагаа дахин одоо судлая гэд түр зогсоосон байсан. Гэхдээ энэ вакцины бол 6.8 саяд 6 гэхээр цусны бүлгэнэл үүсэх хувь нь болохоор түрүүнийхээс бүр 10,000-8% эрсдэлтэй байсан. Эрсдэл нь нэм хэдийгээр бага байгаа ч гэсэн бол түр зогсоосон талаар бусад шалтгаан хамаарлыг хайж байгаа талаар бол хүмүүс бол эргэлзэж гайхаж одоо хүлээж байгаа гэсэн мэдээлэлтэй байна. Эдгээр мэдээлэл бол дандаа up-to-date-ээс авсан мэдээлэлүүд байгаа. За дараагийнхыг анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За дараагийн мэдээллийг маа Saruulzul хэрэгжилсэн байгаа. За Saruulzul-ыг урьж байна. Бидний цаг бол жоохон хэтэрч явж байгаа. Гэхдээ бас биднэрт томгомдсон чухал асуудлууд ярьж байгаа учраас цаг дээр хязгаарлалт хийж би шахахгүй бол уучлаарай шүү. Уучлаарай. За Saruulzul. Тагцхан хүндээ ариун мэндийг хүргэе. Choimaa За бэ хаваад. За. За миний юу презентац харагдаж байна уу? Презентац харагдаж байна. Яриа тод сонсогдож байна. За та бүхэнд ахаад ариун мэндийг хүргэе. Тэгээд манай өнөөдрийн багаас илтгэж байгаа сэдвээр болохоор за COVID-19 вакцины дараах хариу урлагийн талаар өгөх гэсэн сэдвээр бэлтгэлээ. За түрүү бол Монгол орнд одоо нийт хүн амынхаа 60%-ийг одоо вакцинжуулах зорилготой байгаа гэдэг үүндээ хийж байгаа явцуудыг маань түрүү бол танилцуулсан. За одоогийн байдлаар бол нийт одоо Монгол улсад 630 эдэн мянган хүнд одоо эхний болон хоёр дахь тунгаа хийлгэсэн байгаа. За
За энэ нь бол нийт хүн амынхаа одоо 100 хүн 19 нь бол вакцин хийсэн байгаа юм байна. За дэлхийн нийт хүн амын бол 825 сая хүн вакцин хийсэн бөгөөд за 100 хүний 10 хүн нь бол одоо вакцин хийсэн байгаа юм байна. За вакцинтай холбоотойгоор эрүүл мэндийн яам бол одоо өөрийнхөө вебсайт дээр бол одоо вакцины шинж тэмдэг хариу урагшлыг одоо бүртгэхээр ийм одоо шинэ зэсийг бол гаргасан. За тэгээ вакцинд хамрагдсан хүн маань бол одоо өөрийн регистрийн дугаараар бичээд за утасны баталгаажуулах код ирнэ. За тэгээ код ирсний дараа бол одоо энэ цонх нэгдэж одоо түрүүний одоо харшлын вакцины дараах одоо хөнгөн дунд олон хүн дэлбэрийн одоо ургуулуудыг бүртгэх юм цонхон дээр тийм үгүй гэж хариулснаар одоогийн байдлаар эрүүл мэндийн яам бол вакцины дараах юг одоо хариу урагшлыг бүртгэж одоо судалгаа хийж байгаа юм байна. За түрүү энэ лекц бол ерөнхийдөө минийх жоохон баатар татагдаад явах. За тэгээ вакцины дараах ер нь бол харшлын урвал түрүүн бол хэлсэндээ иммунголтын Е болон иммунголтын Е хамаарал бус урвалаар ерөнхийдөө явагдаа гэдэг. Тэгээ иммунголтын Е одоо хамааралтай явагдаж байгаа урвал. Саруулзул слайдыг үзээрэй. Слайд нь. За энэтэй холбоотойгоор иммунголтын Е хамааралтай урвал одоо үүсэж байгаа чон өрөөс англи удам за риноконнективит бронхоспазм за хүн дэлбэрийн нөхцөл анафилакси за ходоод эзний хямралууд бол явагдана. За мөн бас түрүү иммунголтын Ж-тэй холбоотой васкулит миокардит үүсэх. За ТС хамааралтай ер нь бол арсны хүн дэлбэрийн ксантом үүсэх. За псевдо одоо иммунголтын Е хамааралт бусаар чон өрөөс болон англи удам за анафилакси төс дургуул үүсэх. За тэгээ хүн нөхцөл болвол нөгөө урагшлийн бол аутоиммун шалтгаанаар тромбоцитопени васкулит гэдэг үүснэ гэх түрүүний слайдн дээр яриагдсан тийм. За вакцины дараах ерөнхийдөө одоо хариу урагшлыг хашлын болон хашлын бус урвал гэдэг. За үүнд бол ерөнхийдөө хашлын бус урвалууд бол одоо түрүүний их тохиолдож байгаа. Тэгэхээр энийг бол иммун гэж бол үзэхгүй байгаа. За энэ бол хэсгийн урвалыг түрүүнд харьцан хэсгээр хавдах улаах өвдөх. За халуун орох. За ерөнхий гэвэл бие зараа халуурах толгой өвдөх тийм. Хашлын урвалаас бол одоо хязгаарлалт шинжлэх буюу бронхоспазм за түрүүний хэлсэн хашлын урвалууд бол өрнө. За хүн дэлбэрийн нөхцөлд бол анафилакси урвал байна. За тэгээ одоогийн байдлаар бол яг одоо түрүү хэлсэнтэй нөгөө бас судалгаагаа бол одоо аваад явж байгаа. Гэхдээ за эрүүл мэндийн яам бол 3 сарын 22-нд за одоо тэгээ 2 сараас эхэлсэн вакциныхаа эхний одоо судалгааныхаа үр дүнг бол танилцуулсан байгаа. За үүн бол одоо вакцинаас хийсний Саруулзул юугаа слайдаа томруулаад слайд шоу хийж үзсэн байна. Яа, ингээр харин минийх нөгөө гүйцэтгэх нь хүчлэж байгаа юм. Ингээр одоо гүйцэн одоо слайд маа. Өгөхгүй байна. За энэгээр явъя. За тэгээд за дараа нь бол за хариуцсан газар хөндөөрлөх шинж нь бол 25.8% илэрсэн байна. За тэгээд толгой өвдөх шинж нь бол 24%, за бие зараах шинж нь 22.6%, үе мөч өвдөх шинж нь 18.1%. За ингээ булчин өвдөх, ядрах, дотор мухаар болон бусад шинжүүд за мөн одоо 8.8% хүнлэрэх, тайван бус болох, чичрэх, за толгой өвдөх, хоолн дургүй болох. За хамгийн одоо бага одоо илэрсэн шинжүүд бөөлжих, нус хоожих. За тарсан газар бол захнах болон хамар бүтүүрэх шинжүүд маань бол илэрчээсэн байна. За тэгээд эрүүл мэндийн яам бол одоо вакцины дараах хариу урвалыг энэ судалгаагаа аваад хийгээд үргэлжлүүлээд явж байгаа юм байна. За дараа нь бол ер нь бол вакцин хийсний дараах одоо зөвлөгөө бол улс орн болгон бол өөрсдөө гаргаж байгаа. Тэгээд манайх ч гэсэн бол өөрсдөө вакцин хийсний дараа одоо вакцин хийсэн хэсэгт болоо ус өрөхгүй байх. За даахгүй дулаан цэцлэх гэсэн зөвлөгөөнүүдийг бол өгсөн. За тэгээд энэ 7 одоо APAACI-тай холбоотойгоор энэ 7 оногтой холбоотойгоор энэ хэлбэр болсон юм төвшөөрөл гаргасан байгаа. За энэ нь одоо хэсэг газрын хэрвээ одоо вакцин тарьсан хэсэг өвдөх, улаах, за хавдар шинж илрүүл за тухайн хүмүүс одоо парацетмол уух, өвдөх сандах юм. За хэсэг газарт хүт хэмжээний тавыг бол зөвлөж байгаа юм байна. За ерөнхий шинжүүд бол толгой өвдөх, ядрах, халуурах, одоо бие зараах, булчин өвдөх одоо шинж илрүүл бас мөн ижилхэн парацетмол, өвдөх сандах юм шингийн сайн уух, за хэсэг газартаа хүт хэмжээний тавыг бол зөвлөж байгаа. За
тийм за түгээмэл биш шинжээс болохоор одоо хүлрэх, за тэгээ ханиалгах, найдах, одоо хамар захнах, за нүд бол захнаж одоо нүд дулаах руу шинж илэрх юм бол харшлын эсрэг юм уу? За хэрвээ тухайн хүмүүс өөрөө харшлын иргэд болон астмтай болоод харшлын имийг уухыг зөвлөж байгаа. За хүнд нөхцөл буюу анафлакси ховор тохиолдож байгаа. Тэгэхээр хүн за тухайн хүнд одоо за түрүүний хэлсэн одоо энэ шинжүүдээс хоёр болон түүнээс дээш шинж илрэл энэ бол анафлакси болж байна гэж үзээд эпинефрин тавихыг бол зөвлөж байгаа. За тэгээд түрүүн бас ерөөхдөө ярьсантай хэрвээ хүн дэлхийн харшлын уралд анафлакси өгч байгаа нөхцөл анафлаксийн үед болохоор арга хэмжээг бол хийгээд явах байгаа. За ер нь за вакцины дараа бол ерөөсөө хэсэг газрын одоо улай хавдах тийм за энэ шинж бол ер нь бол бусад орны хувьд бол энэ шинж нь бол одоо хамгийн түгээмэл тохиолдож байгаа юм байна. За тэгээд түрүүн бас за энэ бол за Англи улсын болохоор одоо эрүүл мэндийн одоо юунаас за UK гэрийн бүк гэдэг одоо энэ дээр бас одоо Pfizer, Moderna, Astra вакцинуудыг харьцуулсан судалгаанууд байгаа. За тэгээ ер нь бол түрүүн вакцины урвалтыг одоо хүмүүн дунд болон хүн дэлбэрийн гэж ангилсан. За тэгэхээр Pfizer вакцины илгэсэн одоо 16 болон түүнээс дээш 21 мянган хүн хийгдсэн судалгаагаар ер нь бол 80-аас дээш өдөрт өгдөх ядрах толгой өгдөх шинжүүд бол юу хэлэх юм байна. За тэгээ боцоо өгдөх үе үеч өгдөх шинжүүд нь бол одоо 2 дахь тун хийсний дараа бас илүү ялангуяа залуу хүмүүс бол энэ шинж нь бол одоо илүү тохиолдож байна гэж үзэж байгаа юм байна. За тэгээ түрүүн бол хэвчэнтэй биелэнсаа бол Pfizer дээр бол 4 тохиолдол бүртгэгдсэн гэдэг. За тэгээ ялангуяа бол 55-аас дээш насныханд одоо энэ төвлөрүүд бол илүү тохиолдож байна. За 16-аас 55 насны хүмүүс бол бага байна гэж үзэж байгаа. За Moderna вакцины бол бас нэг болон 2 дугаар тунгийн дараа бас ижилхэн бас тарьсан эсрэг бол өгдөх шинжүүд за тэгээ дээрээс нь нөгөө улаах хавдах шинжүүд бол илүү түгээмэл илэрч байгаа юм байна. За Moderna вакцинтай холбоотойгоор за биелэнсаа бол бас 3 тохиолдолд бүртгэгдсэн гэж үзэж байгаа. За AstraZeneca вакцины хувьд болохоор за ерөнхийдөө хэсэг газрын урвалууд бол бас жоохон нэлээд өндөр буюу 88%, ялангуяа 18-аас 55 насны хүмүүс бол өндөр ах нь. За тэгээд 56-аас 69 насны 61% нь бол илэрч байгаа. За тэгээ ялангуяа одоо хөгшин хүмүүст бол за нас ахад тусан одоо нөгөө вакцины дараах хариу урвал нь одоо бага одоо шинж тэмдэг одоо бага илэрч байгаа гэж үзэж байгаа. За тэгээд түрүү одоо парацетмол яг түрүү хэлсэнтэй нөгөө одоо вакцины өмнө хэрэглэх нь одоо вакцины нөлөөлдөг юм. Яг вакцины дараа бол одоо парацетмол хэрэглэх нь одоо вакцины одоо үр дүнд бол нөлөөлөхгүй гэж үзэж байгаа. За дараагийнх нь одоо энэ Америкт хийгдсэн судалгаа байна. Тэгээ JAMA сэтгүүлгээр 2020 оны 3 сарын 10-нд хийгдсэн сэтгүүл. За энэ бас ерөнхийдөө нөгөө 3-4 сарын 12-ны APAACI уралдаар бол яригдсан. За тэгээд энэ Америкийн улс хэвсийн одоо энэ эмнэлгийн 64900 эмнэлгийн ажилтнанд хийгдсэн судалгаагаар бол ерөөсөө зочин хөлбөрийн одоо ажлын урвалууд болох одоо ялангуяа тэгээд захнах, улаах, за тэгээд хавлах, янз бүрийн амьсгалын замын одоо хүмүүн шинж тэмдгүүд бол 2.10% нь тохиолдсон юм байна. За тэгээд анафлакси бол 0.25 буюу маш бага тохиолдсон юм байна. За тэгээд үүнээс болохоор Moderna вакцины хийлгэсэн 16 хүн, за Pfizer хийлгэсэн 7 хүн буюу 23 тохиолдсон анафлакси болоод за анафлакси болсон дундаж насны бол 41 нас байсан юм байна. За тэгээд энэ бол одоо янз бүрийн одоо хүчин тэмцээ янз бүрийн одоо хүмүүн хэлбэрээ явуулаад одоо оруулнаа тарьсан байна. Вакцины тарьсны дараа бол ерөнхийдөө өмнөх одоо юмнуудаар яригдчихсэн байна. Нөгөө ер нь вакцины тарьсны дараа 15-аас 17 минутын дараа бол анафлаксын оруулалт хийж байна. За ийм судалгаан дээр бол нэг тохиолдол нь бол одоо эрчим тэмцээний тасалбар болсон байна. За тэгээд 56% нь бол ерөнхийдөө эпинефриний одоо тарьсан байна. За тэгээд нэг одоо ийм 23 тохиолдсон бол 85% нь бол ерөөсөө дандаа инфектэйчүүд байсан байна. За тэгээд 63% нь бол ер нь бол энэ одоо харшлын анафлакситай байсан. 31% нь бол харшлын анамнесаг 31% нь бол анафлакси байсан. За тэгээд энэтэй холбоотойгоор одоо 2 дахь тунгийн дараа ерөнхийдөө яах вэ? Хэрвээ одоо ихний тундыг одоо харшлын урвал өгч ийсэн эсвэл вакцины тарьсны дараа 2 цагийн дотор одоо янз бүрийн шинж тэмдэг хэрвээ илэрч ийсэн гэж үзвэл за энэ дээр одоо яаралтай одоо зочин хөлбөрийн харшлын урвал өгч ийсэн бол ялангуяа анафлакси өгч ийсэн бол 2 дахь тунг тарихдаа
харшлын эмчтэй зөвлөлтөж хийдэг гэж байгаа. За хэсэг газарт нь одоо хавдах улаах шинжийг илэрсэн болол за энэ илэрсэн бат бол одоо хоёр дахь тунг одоо тарихгүй байх эсрэг зав болохгүй гэж байгаа. За тэгээд тарсны дараа ялангуяа 30 минут одоо тодорхой орчинд хийнэх хэрэгтэй гэж байгаа. За харшлын одоо янз бүрийн уруулалт гэсэндээ за нэг хөнгөн хэлбэрийн одоо уруулууд байгаа энэ хэрэг одоо харшлын юм уухаар одоо тийм харшлын юм уугаа тэр шинжилгээг оруулж ирсэн болол за ер нь хоёр дахь вакцины тарихаас өмнө бол одоо 30 минутын өмнө харшлын юм одоо уухыг зөвлөж байгаа. За дараа нь бас одоо харшлын одоо хөнгөө за дунд болон хэлбэрийн харшлын ус явуул өгчээсэн бол бас харшлын эмчтэй зөвлөж 2 тоног тавихыг зөвлөж байгаа. За тэгээд APAACI-тай холбоотойгоор сая аллержи өвдөлтөй холбоотойгоор APAACI-гаас бол ийм харшлын вакцины дараах одоо 20 зөвлөгөө гэдэг нь болохоор одоо зөвлөгөө гэдэг гаргасан. За энэ нь бол одоо 2019 оны 12 сард анх коронавирусын халдвар илэрснээс одоо хүртэл ерөнхийдөө судалгаа шинжилгээ тэгээд ямар арга хэмжээ авч хэрэгжүүлсэн талаарх одоо энэ 20 зөвлөгөөг бол гаргасан юм байна. За үүний нэгт нь бол одоо COVID-19-ийн одоо цар тахлын одоо нийгмийн нөлөөж байна. Ялангуяа Аз Мongolian гэсэн таачдад бол университет очруулж ингэж байгаа. За энэ одоо халдвартай холбоотой ялангуяа Cyanofarm буюу одоо гадны үзэлтэн гэх одоо үзэлтүүд гадны үзэл болоод одоо улс орн бас хэлбэрээ таам байна. За ерөнхийдөө энэ халдварын тоо бол одоо нийт ихний хааны 74 сая хүн халдварлаад 1.6 сая хүн нас орсон байна. За тэгээд 41.9 сая хүн бол ирсэн байна. Ер нь гачтай өвчин бол хэмжиж болон хүчингү хотнуудад одоо нөхөн эрүүл мэндийн багцааны томгой асуудал байгаа юм байна. За харшлын өвчин астм төрөн бол бас рүүгийн хэлцэндээ дутдаг. Үүнтэй энэ бол хавсарсан гол өвчин бол гişүүг нь одоо түрүүсээ эрсдэл болохгүй байгаа гэж байгаа тийм. За хэрвээ вакцин одоо өмнө нь нэмийн ашигтай. За тэгээ вакцин хэрвээ яг анафилаксын уруу хийсэн бол вакцин тарихдаа аюултай давчтайгаа одоо ажиллана гэж байгаа. За тэгээд энэ харшлын оролцоо одоо харшлын хэд мэдээ байл харшлын эдийн талаар бол за тэгэхээр харшлын одоо мэдээ болон за одоо найсыг 10 дугаар ангид хэлбэг явуулах байна. За 6-д нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага болохоор анафилаксын сүүлийн үеийн доторх болон хэмжээ өдөртөнжийг 2020 онд болохоор шинжилгээ гаргасан байна. За тэгээд ер нь анафилакстай холбоотой уруулмаанууд банкны хамтын ажиллагааны байгууллага гэдэг бол бүгдээ энэ бол цаанаас хийдэг явах юм байна. За 7-д нь бол одоо вакцины харшлын талаар олон шинж зөвшөөрлөд бол янз бүрийн удирдамж болон мэдээж гаргаад байгаа юм байна. За тэгээд энэ 7-дох нь болохоор за энийг бас бид өмнө ярьжсэнтэй нөгөө Brighton collaboration work болон вакцины нөгөө вирусыг вакцины гашилтыг одоо бүртгэдэг байгууллагууд за Pfizer вакцинтай холбоотойгоор бас анафилаксын бол нэг сая хүн амтан дараа нэг тохиол байна. За тийм үнийг за 71% нь бол вакцины хэрэглэснээс 15 минутын хаштай ургац өгч юм гэсэн тоо байгаа. За тэгээд модерн болон одоо модерн вакцинтай холбоотой анафилаксын тохиолдол бол 1 сая хүн бол 2.5 тохиолдол байгаа юм байна. За тэгээд 2020 оны 12 сарын 31-нд бол Америкийн нэгдсэн улсын CDC төгөөс болоод вакцины удирдамжийг бол гаргаад удирдамжийг чиглаад одоо байгаа. За тэгээд энэ дээр бол нөгөө эсрэг заалт нь бол нөгөө бидний хэлсэн одоо за ерөнхийдөө модерн болон Pfizer вакцины одоо найрлаганд одоо хавшилтай эсвэл ихний тоног авсны дараа хавшилтаа ургад өгчээсэн бол эсрэг заалт болно. За мөн туслах процессны одоо найрлаганд хавшилтаа ургал өгсөн эсвэл нөгөө полиэтилен гликол болон полисакарид хавшилтаа ургал тавихгүй гэдэг хийхгүй явж байгаа. За 11-т нь болоод за CDC болоод за вакцин бол өөр юм одоо хичээл өгчээсэн хүмүүс болоод эмчтэй зөвлөж вакцин бол шийдэж байгаа. За 12-т нь бол Британий одоо энэ эрүүл мэндийн бүтээгдэхүүний зохицуултын одоо агуулгаас болоод одоо за энэ вакцин шашны ашигтай байсан ч болоод вакцин хийж болно гэж одоо зөвшөөрж байгаа. За тэгээ ер нь бол одоо бусад одоо Европын одоо астм тэр хашгил одоо Европын албаа одоо ари бол COVID-19 вакцинтай хашлын авралыг онцлох за цааш
цаашдаа яаж ямар арга хэмжээ үлдсэн зүйлс талаар судалгаа хийгээд явж байгаа юм байна. Вакцины хийгдсэний дараа бас түрүү хэлсэнтэй нэгэн тохиолдол болох одоо Johnson синдром болон хот бол эпидемийн ковид бас хор тохиолддог. Тэгээ энэ шаттай ийм нөрөөлж өгсөн болоод нийслэлийн эрэлтээ агуулсан вакциныг одоо хийхээс одоо зайлшгүй шаардлагатай юу гэдэг бас яг одоогийн байдлаар бас болоогүй юм байна. Тэгээ COVID-19 одоо эсрэг вакцины одоо хийж байгаа эрүүл мэндийн байгууллага болон эрүүл мэндийн мэргэжлүүд бол одоо хамаатай сар дөрөвөөр зөв онцлох тэгээд дэмжлэх болон яаралтай тусламж өгөх одоо бэлтгэлтэй одоо хангах шаардлагатай гэж үзэж байгаа. Ер нь вакцины хийсний дараа 16 нь болоод ер нь 30 минутын туршлагын ажиллаар гэж үзэж байгаа. Тэгээд ерөнхийдөө политикод хашилтаа одоо вакцины хийхгүй одоо хашны анамнастай болоод энэ бас нөх одоо нэг төвшин болон вирус бас ирээд өнгөрсөн. Ингээд ийм асуумжтай болоод ер нь бол одоо политикийн колоор байрс хатах болон байрсанд хориг хийгээд эрэг болоод ер нь бол одоо политикийн кол авсан одоо вакцинуудыг хийхгүй гэсэн сүрэг гараад тухайн хүнд бол вакцина хийгээд 30 минутын дараа тарина гэж байна. Энэ түрүүн бас лекцэнд дуртай өнгөрсөн тийм. Ер нь бол одоо бүх Америк одоо Британи болон Зүүн Азийн орнууд ерөнхийдөө одоо хүн дэлхийн одоо вакцины COVID-19 вакцины тарсны дараа найдвар одоо орсон юмнаас хашилтай эсвэл ихний доо завхны дараа анафлакс өгсөн болоод ер нь бол одоо вакцины тарихгүй. Тэгээ хүн бас ижилхэн одоо яаралтай хэв ажлын орол өгсөн бол хүн вакцины тарихгүй. Тэгээ өмнө нь бол одоо продюсер бол хашилтайсэн бол вакцины тарихгүй гэдэг одоо заавал хэлж байгаа. Дараа нь бол вакцины тарьснараа бол ерөнхийдөө бол вирусын альбарыг болоод энэ зогсоохгүй. Магадгүй шинэ одоо нөгөө мутац одоо ирсэн тохиолдолд одоо ямар арга хэмжээ авах одоо шинэ гэдэг одоо альбарын тохиолдол болон гарвал одоо ерөнхийдөө засгийн газар маань одоо хугацаанд ямар төлөв авах вэ, ямар арга хэмжээ авах вэ? Тэгээд одоо энэ вирусын талаар судлаад бидүүл ямар үг хориг зэрэг арга хэмжээ авах эсэхийг болохоор одоо шийдэх хэрэгтэй байна. Тэгээд ингээд вакцины хийж байгаагаар бас одоо бүх асуудал бол дуусаагүй гэж үзэж байгаа. Тэгээд одоо вакцины дараах одоо тахлаа эсвэл одоо тэр нөгөө өөрийн имиж амаараа байгалийн альбараар явж тахлаа ямар байх вэ? Тэгээд тахлаа нь хэр удаан үргэлжлэх үү? Сүлийн тахлааныг одоо хүн аманд вирусын тахлыг заалах гэдэг асуудал бол одоо тодорхойгүй юм байгаа хэрэг. Тэгээд ер нь бол вакцинтай холбоотой одоо аюулгүй талаар одоо судалгаа стратеги одоо ямар системтэй хийх үү гэдэг талаар одоо цаашдаа одоо аюулгүй хангалттай судалгаа хийгээд явах хэрэгтэй гэж үзэж байгаа. Дараа нь ерөнхийдөө энэ харшлын одоо үндэсний одоо харшлын одоо энэ 2011 онд одоо Канадад гаргасан юм дээр одоо ялангуяа тахлаа дарангуулдаг гэж байгаа хүмүүс бол түрүү болгоо нөгөө зорилтыг бүлэх гэж хэлсэн. Тэгэхээр зорилтыг бүлэг хийж байгаа боловч ялангуяа одоо тахлаа дарангуулсан хүмүүс тахлаа дарангуулах одоо эмчилгээ хийж байгаа эсвэл одоо хавдрын хийм туяа хийж байгаа хүмүүс одоо вакцины хийж болно. Тэгэхээр вакцины одоо дараах тахлаа бол баг гэж болно гэж үзэж байгаа. Тэгээд яг одоо вакцины хийсний дараа яг тахлаа бүрэн тогтсон нь бол бас тодорхойгүй байгаа юм байна. Тэгээд доох болсон одоо хэдэн хэвийн албартай хүмүүс бол вакцины хийж болно. Тэгээд бас муу ижилхэн яг хэр хэмжээгээр одоо тахлаа яг гүйцэд тогтоогүй гэдэг нь бас тодорхойгүй байгаа юм байна. Жирэмсэн болон хөл үед одоо вакциныг бол хийж болно. Энэ бол эсрэг зал болохгүй гэсэн. Тэгээ одоогийн байдлаар бол одоо Модерна вакцины хийлгсэн эмэгтэйчүүдэд болоод хүн өчгөн болон ураг үр хөвгчний дараах хөвгчтэй холбоотой ямар нэгэн одоогийн асуудал гараагүй байгаа юм байна. Pfizer болон AstraZeneca вакцины маань одоо жирэмсэн болон хүн өчгөн хүмүүс одоо вакцины хийсний дараах одоо бас судалгаагаа бас багш тэгээд энэ хүмүүс одоо судалгаа хийгээд үргэлжлүүлээд явж байгаа юм байна. Тэгээд COVID-19 вакцины одоо вакцины хийлгэсний дараа одоо хэдийн хугацаанд жирэмслэх үү гэдэг одоо бас одоо яг бас хугацаа болоод бас нарийн информацийг болоод бас тавиагүй байгаа. Гэхдээ юу гэж үзэж байгаа вэ гэхээр ер нь бол COVID вакцины 2 хоногийн дараа оройж 28 түүнээс дээш хоногийн дараа болоод жирэмслэх гэдэг зүйлж байгаа.
жирэмсэн үедээ одоо төрсний дараа бол вакциныг одоо хийж одоо хийх болно гэж үзэж байгаа. За тэгээд дүгнээд хэлэхэд тэнд бол бас APAACI-гийн хэлсэн процесс маань үнэтэй байгаа. За энэ дээр анафилакси бол ер нь бол ховд болж байна. 100,000-аас 200,000 тохиолдолд нэг тохиолдолд ялангуяа эмэгтэйчүүдэд бас илүү тохиолдож байна. За тэгээд анафилакси болсон үед одоо онцлогын гол юу бол эпинефрин байгаа. За тэгээд анафилакси болчоод тэрдээс тусдаа үзэг. За хэрвээ хашлын одоо поликлин глюкозер гэдэг хашлтаа арсны судлал хийх. За тэгээд ер нь бас өмнө нь одоо тийм анафилакси болж исэн хашилтай. За тэгээд шимүү мөглөг гэсэн янз бүрийн одоо инфекцийн болоод бас одоо вакцин бас тарих нөгөө тарж болохгүй гэсэн эсрэг зал болохгүй. За түрүүнээс арсны одоо яг хэсэг газрын одоо зочмог тийм нөгөө том хэмжээний өнгөрөл одоо бол бас гэдэг байна. За тэгээд дараа нь Филиппиний одоо гаргасан хоёр дахь тунгийн одоо эхний тун маань түрүү хэлсэнтэй нийт улсын хэмжээнд 10,100-1200 тонн хийгдсэн гэдэг. За одоо хоёр дахь тун маань ерөнхийдөө 4 сарын сүүлээр зарим нь бол одоо Sinovac гэдэг бол хийгдэж байгаа. AstraZeneca 5 сараас хийгдэж байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой эхний тун дээр хэрвээ одоо янз бүрийн уралдалтай одоо нөгөө арсны хэсэг газрын болон системийн урал өгөөгүй бол яг интервалынхаа даа хоёр дахь тунгаа хийн. За хэсэг газрын урал гарсан буюу одоо COVID-19 гэдэг бас тэмэр тэмээ гарч байгаа юм. За энэ дээр одоо тийм улаах одоо хавтах шинжилгээ илэрчсэн болоод яг интервалынхаа даа хоёр дахь тунгаа хийн. Тэгэхээр нөгөө гарсан гэдэг болчихсон байна. За одоо вакцины дараах уралдыг бол ер нь бол allergic reaction болон за reactive reaction гэдэг ер нь бол хоёр удаа юм л. Тэгэхээр reactive reaction бол ерөнхийдөө нөгөө одоо гэдэг байгалийнхаа жамаар тархлаа одоо процесс ажиллаж эхэлж байгаа учраас энийг бол ерөөсөө нөгөө биш харин ч одоо тархлаа ажиллаж байгаа гэж үзэх хэрэгтэй гэж түрүүнээс ярьсан. За энэ шинжилгээ энэ нь одоо тухайд халуурах, бие зарах, өвдөх энэ шинжилгээ бидний хэрэг илэрчээвэл одоо тийм патенттэй ч юм илэрчээвэл хоёр дахь тунгаа бас л юм гэж байна. За түрүү васаагаал буюу одоо нөгөө симпатик болон парасимпатикийн одоо зохицуулах алдсантай холбоотойгоор одоо тарсан 15 эхний тун тарсны дараа 15 минутын дотор одоо гар хөл хүүтэн хоригох. За тэгээд арс зараах. За толгой эргэхтэй. За тэгээд дээрээс нь одоо нөгөө байралтай холбоотойгоор одоо нөгөө брадикарди болох. За тэгээд одоо нүд бүрлдэх гэдэг одоо шинж ихэрсэн ч энэ бол вакцины одоо хоёр дахь тун хийх байх эсрэг зал болохгүй. Интервалын одоо хоёр дахь тунгаар тарина гэж байгаа. За хөнгөн гэлбэрийн одоо тухайн үед одоо тромбоцитын хэрэг эний болсон бол хоёр дахь тунгаар бол ялангуяа хашлын жишээ зөвлөж ялангуяа хийн гэж байгаа. За хөнгөн гэлбэрийн одоо урал буюу одоо тарсны дараа 6 цагийн дотор за нэг одоо яг амь насны тийм одоо аюултай биш шинж тэмдгүүд болох одоо тэг чанар үүсэх. За тэгээд дээрээс нь тэгээд тухайн одоо улаах шинж ирсэн болоод товчноос янз бүрийн атопийн асамжийг асуух үүрэгтэй нөлөөлөх бас хүчин зүйл юу гэсэн бэ гэдгийг үзэж байгаа. Хэмжээд одоо хоёр дахь тунгаа болохоор тактикийг болох шийдэх юм байна. За дунд хэлбэрийн одоо харшлын одоо анафилаксик төс дургуул илэрчээсэн болоод бас мөн мэдлэхэн одоо атопи байна уу. За тэгээд хүчин зүйл юу гэсэн үг гэдгийг ярьж ээж одоо харшлын одоо болон тийм нарийн мөчлөг ярьж ээж одоо хоёр дахь тунгаа хийх нь. За эхний тун тарсны дараа 6 цаг гэдэг өөрөөсөө анафилаксын урал гэсэн болоод өөрөөсөө хоёр дахь тунгаа хийхгүй гэж байгаа. Яа тэгээд анхаарал татсан баярлалаа. За баярлалаа. Сайхан илтгэл байлаа. Гэхдээ нөгөө гүр аргачаа сансраа салбагдж байгаа юм шиг л сонсогдлоо. Доо бүдгээс нөө. Доо жаахан тийм нөгөө ажигнасан нэг алсаас байгаа юм шиг тийм гэсэн мэдээж төрөх байлаа. Сансраа салбагдж байгаа сансрын станцын холбоос шиг л байсан. За асуух асуултууд юу байна? Бидний цаг бас нэлээд жоох хэтэрсэн явж байгаа. 16 минутаар хэтэрсэн. Тэгээд зарим нэг чухал асуултууд байвал манай илтгэгч лекторууд маань хариулахдаа маш товчхон хариулах зүгээрээ. За энд алтан туулымч гар өргөсөн байна, удал багш гар өргөсөн байна, профессорын багш гар өргөсөн байна. За ингээд эхнээсээ явъя. За алтан туул асуултаас.
За сайн байна уу? Өнөөдрийн хурлын үйл ажиллагаа маш амжилттай сайхан болж байна. Тэгээд яг арьс судлалын чиглэлээр би сая нэг ковидтой холбоотой арьсны туралтаар хүндэрсэн нэг илтгэлүүдийн тайм судалгаа олж ирсэн юм а. Тэгээд яг Монгол улсны хувьд арьсны туралтаар илэрч байгаа хүндрэлээр илэрч байгаа тохиолдлууд бүртгэгдсэн болов гэж сонирхмоор байна. За. Манайхаас энэ Saruulzul урал хүндрэлтэй холбоотой асуудлыг оюун дээр солилцуулж ирсэн оюун дээр хариулт. Яг түрүүн Choimaa ус хэлтгэд дээр ярьсан да тий Монголд бүртгэгдэж байгаа урал хүндрэлийн асуудлуудыг эрүүл мэндийн яамны веб сайтаар дамжуулж авч байгаа. Гэхдээ энэний үр дүн тооцоолдож гаргасан юм одоогоор байхгүй байна гэсэн. Тэгэхээр яг тоогоор хэлэх боломж байна уу юу? Тэр оюун дээр юу гэж бодож байна? За яг бодиттойгоор бол мэдээлэл зэн байхгүй. Нэгдүгээр томгийн дуустал вакцины хариу оруулалтын талаар мэдээллүүдийг бүртгэж байгаа. Тэнийг яг арсны талаас яг тийм өөрчлөлт гарч ийн гэж одоогоор бодиттой мэдээлэл бий олж мэдээг байгаа. Уучлаарай. За баярлалаа. За одуулагш. Баярлалаа. Баярлалаа. Сайн байцгаана уу? Илтгэл тавьсан бүх хүмүүст баяр хүргэж амжилт хүсье. Энэ Choimaa эмчээс асууя. Ковидоор өвдсөн хүнд вакцин хийлгэсний дараа хүндрэлийн эрсдэл 16.5% гэж түрүүн хэлэх шиг боллоо. Тэгэхээр энэтэй холбоотой ковидоор өвдсөн хүнд вакцин хийх үү? Түрүүний зураг маань болохоор юу вэ? Цусны бүлэгнэл үүсэх эрсдэл нь ковидоор өвдсөн хүнд бол 16.5% магадлалтай эрсдэлтэй байна гэсэн юу слайд зураг байсан. Ковидоор өвдсөн хүнд болохоор 2 дахь тунгаа бол хийлгэж болно. Түрүүний Ruby Pawankar эмчээс хэлсэн 12-7 хоногийн дараа баруун 3 сарын дараа хэрэгжилж болно гэж байгаа. Монголд бол 3-аас 6 сарын дараа бол ковидоор өвдсөн бол ер нь бол хийлгэж болно гэж хэлж байгаа. Тэрнээс 90 хоног дор хаяж ковидоор өвдснийхаа дараа 2 дахь тунгаа хийлгээрэй гэсэн зөвлөгөө өгч байгаа. За баярлалаа. За Bruce багш. Илтгэл тавьсан эмч нартай баярлалаа. Юуны вакцины 2 дахь тунгийн талаар асуулт асуух гэсэн. Ерөнхийдөө нэг анх ярьжсэн хугацаанууд маань өөрчлөгдөд байгаа шүү дээ. Одоо Pfizer вакцины хувьд 21 дахь хоног дээр хийгдэх нь хэвээрээ бага болов эсвэл өөрчлөгдсөн болов. Хоёрдугаар асуулт нь болохоор юуны Cyanofarm вакцины хомсдлоос болоо 2 дахь тунгийн хугацааг 56 хоног болгосон гэж ойлгосон. Гэхдээ эх 7 хоногоос одоо вакцины нь ирж байгаа 2 дахь тунг эрчимжүүлнэ гэж байгаа маань 56 хоногоо барьж байгаа болов эсвэл 28 хоногтой тэр хүмүүсээ хийгдэхээр илүү төвөгчлж байгаа юм болов энэ тал дээр мэдээлэл амлаа баярлалаа. За сайн байна уу? Би хариулъя. Up-to-date дээрээс зөвлөмжөөр болохоор Pfizer вакциныг болохоор 3-7 хоногийн зайтай тариг гэж хэлж байгаа. Хэрвээ гэхдээ вакциныхаа тунг хэрвээ эхний тунгаа хийлгээд 2 дахь тунгаа наашлуулах болвол 4 юм уу? 4-өөс бага хоногоор наашлуулж болно гэсэн үг. Одоо 18 дахь хоногоос эхлээд бол хийлгэж болно. Наашлалаа гэхэд хойшлууллаа гэхэд бол 3-аас 6-7 хоногийн зайтай гэхээр 21-ээс 42 хоногийн зайд бол хийхэд бол төдийлөн дархлааны одоо вакцины хариу оруулалт гарахад өөрчлөлт бол өгөхгүй. Гэхдээ бол юун дээр up-to-date дээр зөвлөснөөр болохоор яг 21 хоногт буюу цаанаас өгсөн тэр хугацаагаараа хийхийг бол илүү зөвлөж байгаа. Үнэхээр тэр үедээ хийх боломжгүй хойшлуулагдах бол 6-7 хоногт буюу 42 хоногт дотроо хийлгүүл үр дүн хэвээрээ байна гэсэн зөвлөгөө гарсан байсан. Cyanofarm-ийн хувьд болохоор бас тэрийг би яг баттай мэдээлэл их сурвалжаас нь ол уншаагүй. Мэдээгээр бол мэдээлж байгаагаар бол бас яг энэ Pfizer-тай адилхан 21-ээс 56 гэсэн бол энэ хоорондоо хийхэд бол эцсийн үр дүн дээр бол ханих өөрчлөлт гарахгүй гэдэгтэй адилхан шийдвэр гаргасан юм шиг үлээ. За баярлалаа. За наран цэцэг багш гаргасан байна.
За нараа өгшин асуултыг аваад тэгээд дуусгая. Орой минь бүгдээрэнд нь орой минь төргий. Надад нэг ийм асуулт байна. Одоо бид нар энэ хятад вакцины энэ төр хийлгэсэн гэдэг ингэж байгаа. Энэ вакцинуудыг 2 дугаар тунгаа хийлгэхдээ өөр вакцин би түрүүн дутуу сонссон ч гэж магадгүй шүү. Өөр вакциныг хийлгэх боломж нь ямар вакциныг би одоо ядаж хятад вакцин хийлгэсэн бол дараагийн тунгаа өөр вакцин хийлгэж болох уу? Ямар вакцин хийлгүүл болох вэ? Вакцинуудын ингээд хооронд нь вакцинуудыг салбилцуулах юу бол Америкт бол автодэтийн судалгаа болохоор ижил төрлийн одоо эренхийгээс суурилсан вакцин байлаа. Pfizer, Moderna хоёрыг бол хооронд нь магадгүй ингээд суулж болох ч юм уу. Эсвэл эхний ээлжинд эренхийд суурилсан Pfizer, Moderna-д хашил үүссэн бол хоёр дахь тун нь бол эсрэг залт болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр хоёр дахь тунгаа хүлээж агаад тодорхой хугацаанд хүлээж агаад хоёр дахь тунгаа болохоор аденовирус суурилсан тий Джонсонгийн вакцин ч юм уу Джонсонгийн вакцина хийх дээр бол одоо бол яригдчих байгаа юм бэл. Ер нь хийлгэж болох ч юм уу зарим хүмүүст хийгээд байгаа судалгаа байгаа юм шиг үлээ. Гэхдээ яг шууд бол хийлгчээд өөрөө хувь хүнээс ч юм уу тэр нь бол зөвхөн эмчийн заалт малтаар одоохондоо хүн өөрөө хийлгээд Pfizer-ыг хийлгчээд боллоо энийг хийлгэе гэдэг нь бол одоогоор олж зөвшөөрөөгүй. Монголд ч гэсэн яг эхний нэг тунгаа нэг вакцина авсан бол хоёр дахь тунгаа тэр тунгаа эсрэг заалт ч юм уу тодорхой юу гараагүй бол яг зөвшөөрөөгүй л байгаа юм байна лээ. За баярлалаа. Эний бидний одоо нөгөө хэлийг мэдэхгүй ч гэсэн эхнээс ингээд дуустал маш төвчээртэй сонсож оролцож байгаа Руби профессор байгаа. Тэгэхээр саяны наран цэцэн багшийн асуусан асуултыг Бүрсүрэн багшаа Рубигээс дамжуулаад асуух боломж байна. За тий багшаа. Professor Ruby Pawankar. Yeah, we have one question from you. And this question is from Professor Narandzitek, and she would like to confirm whether we can switch the vaccination, COVID vaccination. For example, if we first dose, if we had a different vaccination, can we switch based on vaccine reaction or based on other reasons? Can we switch them? Thank you. Oh. Actually, this is very important question because these are questions we also ask very much with the World Health Organization also. And when you look at the data now, there is no data to show that you can or you cannot. So there's no data. For example, you take Pfizer, if you have a reaction, whether you can take AstraZeneca, we have no data to show that. But right now, the industry and the scientists are studying to see, is it possible to take the second vaccine from another vaccine if a person has a reaction to the first dose of one vaccine. So they are still studying it. Maybe in some months, we will have some idea if we can use or not. But right now, there is no recommendation that we cannot use or that we can use. So better to use the same or to avoid at this stage. But maybe in a couple of months, we will have some data. Thank you very much. Демчо микрофона хагара. Демчо. Thank you. Thank you, Ruby. Демчо. You're welcome. За цолмоо юм Эрдэнэтээс орж ирж байгаа юм байна, асуулт байна гэж байна. Тэгээд цолмоо юм асуулт хариултад дуусгая. Хост хийж байгаа ундууг нь хаач. За би хаачлаа. За. За. Цолмоо ч дуу сонсох. Цолмоо юм ч дууга. Юу микэ нээж байгаа асуурай. Тийм шүү дээ. Нэг үл ярьсан. За сайн байцгаана бүгд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ ихтгэл тавьсан хүмүүстээ баярлалаа. Гоё мэдээлэл өглөө.
За надад нэг асуулт байна. ковидээр өвдсөн хүмүүс уул нь ингээд дахлаа тогтож байгаа байх гэж би бодож байгаа. Тэгэхээр ковидээр өвдсөн хүмүүс дахиж тэгээд вакцин хийх шаардлага юу юм байна уу? Энэ хэн цолмын эмчийн асуултанд түрүүн Choimaa баг хариулсан да тий. Гэхдээ халдварт өвчин судлалын үндэсний төвөөс Европ болон Америк нэгдсэн улсад ажиллаж байгаа Монгол эмч нар яг ковидын голомтод ажиллаж байгаа хүмүүстэй шууд юм ярилцлага нэвтрүүлгүүд их цувралаар явж байгаа. Тэрэн дээр Англид ажиллаж байгаа манай нэг Инкбат гэж эмч яг ийм асуудалд хариулт өгч ирсэн. Тэр нь болохоор коронавирусын халдвараар өвчлснөөс хойш 28 хоногийн дараа вакцин хийж болно гэж. Тийм мэдээлэл дөрөв Choimaa эмчийнхаар бол 90 хоногийн 3 сарын дараа 60-аас 90 хоногийн дараа вакцин хийлгэж болно гэсэн хариулт өгсөн. Би нөө дундаас нь ороод байгаа хацарчлаа баярлалаа. I have a question. Two questions for Mongolia. One is after this new observation or new finding of the AstraZeneca causing blood clots in the younger females of the reproductive age, although it's very rare, has Mongolia changed the regulation to exclude that population, or is still continuing with the same recommendation? That is one. Number two is in Mongolia, I mean in Asia generally we saw that the number of severe cases are not so high, and also the number of deaths are not so high, of course excluding India and Indonesia or Philippines, but most of the other country is like that. So is it the same in Mongolia, that not so many severe cases, not so many deaths? Yeah. Асуултын эхнийх нь болохоор AstraZeneca бол Монголд пүүжэд дараа нэг орчуулж өгөөд туслаарай. Нөгөө COVAX хөтөлбөрийн хүрээнд ирсэн. Тэгээд эднэрт бол эхний дунгаа хийхээс өмнө бол энэ тромбозын хүндрэлийн асуудлууд бол нэг гараагүй байсан. Эхний дун хийсний дараа энэ хүндрэлийн асуудлууд яригдж байгаа. Тэгэхээр яг одоогоор бол энэ AstraZeneca дахиж нэмэлтээр орж ирэх юм бол түүнийг нь яг тийм насны хүмүүст хийж болно болохгүй гэсэн заалтыг одоогоор гаргаагүй байна. Эхний асуултыг орчуулж магшаа. За. Хариултыг орчуулж. Okay, so the answer for first question is so far we have received a limited number of AstraZeneca vaccination. So those were injected to the healthcare workers, and at that time there was not that much enough information regarding the blood clot problems. So yeah, that time we didn't have enough information. So that time we was already finished the first injection. So regarding the second dose, we might consider that for further injection. So, but so far there is no any regulation for that. Okay. Хэрүүний байгууллагын COVAX хөтөлбөрийн хүрээнд ирж байгаа нөгөө вакцин бол Pfizer-ийн вакцин байгаа. Энийг бол зөвхөн зорилттой бүлгийн дархлаа амжилт зорилттой бүлгийн хор давдартай эргэтэн шилжүүлэн суулгасан ахыг хууч өвчтэй ийм хүмүүстэй сонгож хийж байгаа. Тэгээд энэ COVAX-ийн хүрээнд ирж байгаа вакцины тоон харьцангуй цөөхөн учраас холдуу зорилттой бүлгийн хүмүүстэй хийж байгаа. Дийлэгтээ бол Sputnik болон Cyanofarm вакцинуудыг хүмүүстэй төлөв хийж байгаа. What about severe case? Do you have many severe case of COVID, or mostly is mild and moderate, and also is the number of deaths not so many now?
Professor Munkhbayarlakh also said more information. So the second vaccination that we received from COVAX program was the Pfizer vaccination. So this vaccination was injected to the people who have cancer or other severe disorders. So these patients, we received quite limited numbers of Pfizer vaccination. So it also was injected to the people who has more severe disorders. So yes, the common vaccination in Mongolia now is Cyanofarm and the Sputnik vaccination. I see. I see. Yeah. And how is the efficacy? Sorry? Efficacy? Үр нөлөөгийн багш хариулах уу? Үр нөлөө одоогоор бол тооц боломжгүй. Ер нь 2 дахь тунгаа хийлгсэн тохиолдол зөөхөн байна. Okay, so there's very limited numbers who have already done the second dose so far. So we don't have enough information or data of the efficiency of those vaccinations. So we might get in the future and very soon. We are looking forward. If you have some data, please share with us, because this will be very important, because we are also going to do another survey for looking at the response to the vaccine, and also to look at the reaction, any side effects or something. So we are going to do an online registry. So we look forward to cooperation with the Mongolian Society of Allergology. Okay, thank you for your suggestion. We will inform you. But my question was a little different. I said, in patient who gets infected with COVID, not the vaccinated, but the people who get infected, do you find most of them are mild to moderate, or many severe cases? Yes, I understand your question, and now I'd like to answer in Mongolian. Dr. Puja will be translating to English. Okay. Монголд болохоор сүүлийн өдрүүдэд COVID-19 халдварын тархалт огцом нэмэгдэж байгаа. Нэмэгдэхийнхаа ярээр эмнэлэг зүйн хүнд тохиолдлын тоон ихсэж байна. Нас баралт нэмэгдэж байгаа. Өдөрт сүүлийн 7 хоногт бол өдөрт 2-6 хүн нас баралт. Хүнд болон хүндөвтөр хүмүүсийн тоон нийт өвчлөгчдийнхөө 30-аас 35%-ийг эзэлж байна. Өмнө нь энэ огцом нэмэгдэхээс өмнө болохоор нийт халдвараар өвчлөгчдийн 80-аас 85% нь бол хөнгөн байсан бол одоо илүү хүнд, тэгээд бас гэрийн нас баралттай хүртэл тохиолдсон байна. Нас баралтын хувьд бол голдуу настай хүмүүс тохиолдож исэн бол одоо энэ огцом ихсэлтийн үед бол залуучууд ялгаагүй, насны ялгаагүйгээр нас баралт тохиолж байна. 20 настай залуу, 34-5-тай хүн, 60-70-тай хүн ч нас баралттай тохиолдож байгаа. Okay. So the frequency of the COVID cases are quite increasing in last week. Last 2 weeks. So incidence is quite increasing. So previously it was most of the patients, or at least 80% of patients, were mild, with mild symptoms. But in last 2 weeks, nearly 35% are very severe cases are increasing. And the most of death reported in elderly, but in last 1 week there was also young people also reported that usually at home when they was in quarantine, when they was in under control at home. Yeah. Thank you very much. And yeah, we have cases that in the ages 20s and 30s. It's interesting. Most of mortality cases are in elderlies, but recently it's getting more younger.
Yeah, this is a similar kind of pattern we are seeing all over Asia. So you're seeing the younger people getting more infected, mortality more in the elder, and the severity in the early time was not so severe, but now more severe cases. Yeah, it's the same kind of pattern. Okay, thank you. Азийн бусад орнуудад ч гэсэн яг манайтай юм нөхцөл байдал харилцаа адилхан байгаа гэж. За ингээд дөр асуулт байхгүй бол өнөөдрийнхээ арга хэмжээгээ дуусгах. Тэгээ I would like to invite Professor Ruby for closing remarks. Thank you very much. Actually, first of all, thank Professor Munkhbayar and Nara and all members of the Mongolian Society for organizing this very, very nice webinar. I think it was excellent. Even though the lectures, some of the lectures were in Mongolian, but I could understand from the slides and the general discussion now that we had. So I am also very happy to learn more about the Mongolian situation. I hope my lecture clarified many things to you all. And I think this is a very good collaboration between APAACI and MSA. And I think that we have more and more opportunities to work together because we have to make the allergy in Asia very strong, because we are very capable of doing that. We have the capacity, and we also have to address the pandemic at the same time as we take care of our patients with allergy and asthma and other immunological diseases. So I think we have a big task ahead of us, but I think together, if we work together, we can do a lot of things together. So I'm really looking forward to working together with Mongolian Society of Allergology, and thank you very, very much for this wonderful opportunity. I always enjoy very much.